인도트레인 금붕가마라 뭐 같은 그런 거 치잖아. өмнө би бас энэ яг энэ чиглэлийн зүгийн сумдын иргэдийн одоо гол надаас бас явах болгонд асуугаад байгаа энэ замынхаа талаар тайлбар хэлцэн дээр өхөө тийм ээ. Тэгэхгүй бол одоо энэ нөхөр яасан юм бол ээсэн юм бол гэдээ та нар бол яг тийм нүдээр намайг хараа сууж байгаа байхгүй. Тэгээд энэ зам бол одоо би бас сая цагаан нуурд явж байхдаа сошиалор бол тайлбар өгсөн сошиалор гарсан байлээ мэдээ. Тэгээ ер нь бол одоо анхад та охинтойгоо аймгийн дарга багтаа ирж уулзаад санал бодлоо солилцоо. За аймгийн дарга ч гэдэг бүр хаа байсан санхүү хүчин дарга багасаад ирж замын асуудал ярьдаг байсан. Ирсэн хүн болгонд одоо зам яриад явдаг. Манай зүүн мөрөнхийч одоо өөр нэг чигээрээ оруулаад нөгөө чигээрээ гаргана гэдэг чи за энэ нөгөө зам аа ярих гэж байгаа байхгүй. Одоо баг тийм болчиход байгаа тийм ээ. Тэгэхээр анх бол одоо бас аймгийн дарга багтаа замынхаа зураг төслийг хийдгүүлээд тэгээд аж ахуй нэгжээр тавиулчихъя гэж уг нь оролдож үзчихсэн шүү дээ та нар санаж байгаа бол. Тэгээд бүр бол сүулдэ болохоо үлээ зөвхөн сумын төв үсгийг хийгээ хааш хаашаа 2 км газар зөвхөн сумын төв дээр тавиулчихъя гэж зүтгүүлээд тэгээ бараагүй шүү дээ. Тэгээд сая өнгөрсөн тэрний өмнөх 4 жилийн одоо 15 онд гэсэн үг шүү дээ. 15 онд ч одоо Арчилсан нам, Ардын нам хоёр чинь хоорондоо бие биендээ хайр зарлаад хамтарсан засгийн газар байгуулсан шүү дээ. Та хэдмаа санаж байгаа тийм ээ. Гэтэ хайр зарлах чинь өөхөө дээ бас улс орны нөхцөл эдийн засгийн нөхцөл байдлаас нэлээд хүндэрсэн учраас одоо хамтарсан засгийн газар байгуулаад цаашаа явъя гэдэг юм шийдвэрийг гаргаад ингээд явсан. Тэр үед одоо Сэлэнг аймгаас 3 одоо их хурлын гишүүн тэр одоо их хурлын суудлын 3 их хурлын гишүүн гурлаа юуны засгийн газрын гишүүн болсон шүү дээ. За би бол сангийн сайд болсон, баяр цогц сайд, хэрэг эрхлэлийн газрын дарга болсон, Эрдэнэ утас сайд, аж үйлдвэрийн сайд болсон тийм ээ. Ингээд бид гурлаа байх хугацаанд энэ замын асуудлыг хийцсэн юм байна. Тэгээд сая намайг одоо хасчлаа барьлаа гэдэг тэр нот шүний тайлан дээр нэг тиймэрхүү үг үсэг орцсон юм билээ. Тэгээ тэрнээсээ болоод иргэдийн дунд бөө маргаа өссөн. Нэг хэсэг нь хассан гэдэг нэг хэсэг нь хасаагүй гэд. Тэгээ би бол одоо өөр анханасаа энэ замаа тавих гэж хөөцөлдөдгөө явжсэн хүний хувьд бол хассан гэсэн ойлголт бол байхгүй. Одоо энэ зам эхлэх гээд тэгээд энийг цар тахалтай холбоотойгоор бас нэг нөгөө гүйцэтгэж компанийн ажилчид орж ирч чадахгүй жоохон саатал гараад байгаа. Би саяхан зам дээврийн сайдтай ярьсан. Яг танаа энэ замтай холбоотой нэг 117 хүн байгаамаа. Энэ 117 хүн нь өнөөдөр одоо яг ирээдүйд ирчээд байж байгаа. Тэгээ одоо энэ шийдвэр гараад оруулж ирэх шаардлагатай боллоо гэж үзэх юм бол оруулж ирээд 20 хоногийн хоног карантинлаа тэгээд ажлыг нэгтлүүлнэ гэсэн. Тэгээд нөгөө энэ зүүн бүрэнгийн нутаг дээр нэг сүрдүүлээтэй сайхан нээлт хийсэн шүү дээ 16-нд. Тий. Тэр компани хэвэрэл байгаа. Монгол Ардын намын засгийн газар альч засгийн газар шинээр концесс ерөөсөө зарлаагүй шүү дээ. Тийм учраас энэ зам одоо хийгдэх гэж байна гэдэг чинь би тэрийг хүчингү болгоогүй байна гэсэн үг багхгүй юу? Тий ард түмэндээ бас ард иргэдэд би нэг ийм зүв болголт өгч зүйтэй гэж ингэж бодож байгаа. Хэрвээ би хүчингү болгоцсон байвал дахиад нөгөө юм чинь шинээр эхлэж шинэ концесс зарлж ийж энэ замын ажил эхлэх нь үстэй тийм ээ. Тий тэгээ та хэд маань бас энэнийг зөвөр ойлгороо гэж та бүхэндээ бас хэлхийг хүсэж байна. За миний би одоо энэ төр засагтаа Төрийнхөө байгууллагад ажиллаад нэг 20 гаруй жил болж байна да. 20 гаруй жил. Тэгээ энэ хугацааны маань одоо 15-6 жил Сэлэнг аймагт та бүхэнтэйгээ ажиллаж байлаа. За Сэлэнг аймагт аймгийн хэн шалгуурны байцагчаас өгсүүлээд тэгээ элцгийн дарга аймгийн засаг даргын орлогч засаг даргаар Сэлэнг аймагт ажиллаад 12 онд одоо та бүгдийнхэ дэмжлэг туслацаатаагаар Монгол улсын одоо их хурлын гишүүн гэдэг ийм одоо нэр үнд өхий ажил албан тушаалд одоо томилогдож очсон. За тэрнээсээ хойш мөн л одоо та бүгд манд байнга намайг дэмжиж тусалж байсан учраас бас сангийн сайдаар ажиллаа. За мөн Монгол улсын ерөнхий сайдаар хүртэл одоо ажилласан. За 2016 оны одоо сонгуулийн үр дүн бол Монгол Ардын намд нэлээд одоо өндөр ийм сандыг ард түмэн маань өгсөн. Тэгээ яагаад ийм өндөр санал Монгол Ардын намд өгч байгаа гэхээр тухайн үедээ ард иргэдийн амьдрал нэгэн байдал хүндэрсэн учраас сонголтыг энэ Монгол Ардын нам бол арай тулхтай өчи юм да. 99 жилийн түүхтэй ийм нам учраас бас одоо
ардэрэгдэрэгдээ илүү одоо боломжийг бий болох байдгүй дээ гэсэн ийм сонголтыг 16 онд хийсэн болов гэж ингэж бодож байгаа. 16 онд хийсэн сонголтоор бид бас олонх болж за миний үе бас намынхаа журмын нөхтийн дэмжлэгтэйгээр Монгол улсын 29-р ерөнхий зайтай томилогдсон. Энэ томилгоо бол үндсэндээ одоо нөгөө албан тушаалын бялуу мэлуу гэдэг ч юм уу ийм зүйл бол хуваарлалтын асуудал бол огт байгаагүй. Би бол зүгээр нэг жирийн багшийн хүүхэд. Манай аавыг одоо манай сэлгчүүд бүгдөө мэднэ тийм ээ. Аймгийн хурц орслон жаргалт болгох гэж. Сэлэг нутгатаа голдуу ажилтсан. Ямар нэгэн одоо дээрээс татаж түлхсэн каран огт байх. Би бас тийм их баян биш. Тэгэхээр миний ерөнхий сайдаар томилогдсон гол шалтгаан бол үндсэндээ улс орны эдийн засгийн нөхцөл байдал хүндэрсэн учраас энэ хүндрэлийг авч гарах ийм үүргийг надад оногдуулсан юм байна. Чи Монгол улсаа дампууруулах уу, стампууруулах уу гэдгийг шийдэ. Тийм учраас чи надад мэрэгжлийнхээ багийг бүрдүүлж ажил гэсэн ийм үүрэг даалгаврыг өгсөн. Үнэхээр одоо ажил авахд бол байдал нэлээд төвхтэй, хүндхэн ийм нөхцөл байдал ажил авсан. Ажил авсныхаа дараахан би бас эдийн засгийнхаа нөхцөл байдлыг таа бүхэндээ иргэдтэй танилцуулж ирсэн. Хамгийн ойлгомжтой хэлбэрээр бол Монгол улсын эдийн засаг ухаангүй сэхэний тасаг тусал залгуулаад төвтөж байгаа өвчтөнтэй адилхан болжээ гэж би таахан дэлжсэн. Мэдээж эмч хүн өвчтөнтэй эмчлэхийн тулд оншоо зөвдөх хэрэгтэй. Буруу тогтоосон оншоор өвчтөнтэй эмчлэх юм бол тэр өвчтөнийг хизээч идгээж чадахгүй. Манай засгийн газрын өмнө тулгарсан асуудал бол бас ерөөсөө л энэ. Яагаад улс орны эдийн засаг өндөрчв? Юунаас болов? Цаашдаа бид нар ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх ёстой вэ? Шинэ өвчтөнд бол ямар эмчилгээ хийх ёстой вэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. За ийм одоо нөхцөл байдал бид нар нүүр тулгарсан байж байгаа. Бүх сайдараа маш хариуцлагатай байхыг би бас шаардсан, сануулсан. Тэд маач гэсэн маш сайн ажилласан. Ажилтны үр дүнд бол бас гайгүй үр дүн үзүүлж чадсан. Бидний ажил авахд ч одоо Монгол төрийн дансаг нэг төгрөг байхгүй лээ шүү дээ. Нэг ч төгрөг байхгүй. Тэр битгээд өөр сан мангийнхаа данснаас байсан үлдэгдлийг төрөнд хэрэглээд тэд нартай 700 тэрбум төгрөгийн өртөө болсон. Монгол банкн дээр одоо тэрбум долларын хадгалах юу валютын нөөц байгаа гэсэн ийм мэдээ цаасан дээр байгаа боловч яг бодит байдал дээр хятадын ардын банктай байгуулсан swap хэлцлийн үрээр нөгөө үлдэгдлээс өндөр хэмжээний ийм өртөө болсон. Бодит үлдэгдэл бол байхгүй. За нийт одоо Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн 50% дампуураад үл хадгаа барьсан. 4-5,000 аж ахуйн нэгжийн дансыг хаацсан. Манай одоо ард иргэдийн малчтын маань гол одоо борлуулдаг бүтээгдэхүүн болох нөгөө аршир нэхийнх нь үнэ боодлохны үнэ өрхөө өлсөн. Ийм л нөхцөл ард түмэн сонголтоо хийсэн. Биднийг одоо энэ хүндрэлээс аваад гарчих болов уу гэж тооцсон. А бид бол ард түмнийхэн дээр тооцсон тооцоог биелүүлж чадсан гэж ингэж бодож байгаа. Намаг одоо ажиллаа авахад тасхныг 12% бууралттай байсан эдийн засгийг би ажиллаа хүлээл гэж өгтөө. Нэмэг 5.3% өсөлттэй эдийн засаг болгоод хүлээл гэж өгсөн. Намаг ерөнхий сайдаар томилогдсны дараахан нэг улсын элчин сайд над дээр орж ирж нэг зүйлийг хэлсэн юм байна. Тэрний үгээр за ерөнхий сайдаа та шинээр томилогдлоо. Танай засгийн газар байгуулагдлаа. Би танд зүгээр нэг зүйлийг хэлэх гэсэн юм аа. Та тэгээ өөрөө шийднэ үстэй. Танаа бас манад нэг 5-6 сарын өмнө нэг 50,000 долларын буцалтгүй тусламж амлсан юм байнамаа. Манайхыг одоо бас нэг байгалийн гам шиг тохиолдсон үед. Тэгээ тэрийг өгчүүл одоо их сайн байна. Тэгтээ би өөрийнхөө улсыг бодож хэлж байгаа зүйл бол огт бишээ. Танаа улсыг бодож байгаамаа гэж хэлсэн. Үнэхээр тэр өөрөө дэлхийн топ эдийн засгийн 5 улсын нэг 5 улс орны нэгнийх нь элчин сайд байсан байхгүй юу? Тэр улсад одоо монголчууд бид далаа тусал нэмэр гэж ярьдаг бол тэр улсын эдийн засаг 50,000 доллар туслахын ч нэмэр байхгүй. Тийм л улс. Тэгтээ тэр хүн монголчуудын төлөө монгол улсын төлөө санаа зовж надад орж ирж хэлсэн байхгүй. Та нар нэг хүнд хэлсэн ярьсан зүйлээ биелүүлчихдэг байх хэрэгтэй байна гэдэг дохиог надад өгсөн. А би тэр үед бас жоохон санаа зовсон нэг талаа нөгөө талаа бас жоохон ичсэн. Элчин сайдтай уулзаад би сангийнхаа сайдыг шууд дуудсан. Дуудаад эрэнгүүтэн за ийм асуудал байгаа юм байна. Энийг чи маргаашийн дотор шийдээ.
маргаашид дотор шийдсэн. Өөр бусад улс орнуудтай холбоотой ямар асуудлууд байна гэдгийг бас судалж үзсэн. Бас зөндөө нөлөөдгүй байсан. Улс орнууд нэг өөр газар хөдөлмөрт хөдөлмөр энэ төр хэрэгжүүлэхдээ яадаг вэ гэхээр тодорхой үед танаа улс гаргачих, тодорхой үед манайх гаргачих гэдэг байдлаар ихэнх юмнууд хэрэгждэг байхгүй. Яг тиймэрхүү байдлаар бараг 5-6 улстай холбоотой иймэрхүү үр төлбөр бас нөлөөдгүй байлаа. Дээр хөрөнгө оруулагчдынхаа итгэлийг алдсан. Нөгөө нөхдөдтэй дандаа одлоо ярьдаг юм уу яадаг юм. Ингээд нөгөөдөл нь бас эргэлзээ суудсан. Дунд доо чатандаа бас хөрөнгө оруулагч нартай харьцдаг харьцаа хөрөнгө оруулагч нарыг бас хүнд байдалд оруулчихдаг. Аж ахуй нэгжүүдийнх нь бас итгэл алдсан. Бид бүгд аж ахуй нэгжүүдийнхээ дансыг нээж өгсөн. Дансаа алгачаа тэр хүн одоо яаж татвараад өгөх вэ? Үйл ажиллагаа зогсооцоо. Хөрөнгө оруулагч нарт нэрийг хамгаалах зорилгоор засгийн газаргаа хэрэглэх газар дээр таны хөрөнгө оруулалттай холбоотой үйл ажиллагаа явуулж байгаа хэн нэгэн хүн сар татвар учруулах юм бол шууд засгийн газарт хандаа гэдэг ийм одоо шийдвэр журмыг боловсруулж ажилласан. Энэ бол бидний хамгийн анхны тавьсан онш байлаа. Бусдын итгэлийг алдаж болохгүй гэдэг байна. Бусдын итгэлийг алдаж болохгүй. За үүнээс хойш бас нөлөөдгүй болон одоо арга хэмжээнүүдийг бодлогын шин чанартай зүйлүүдийг бол хийж хэрэгжүүлсэн. Мөн одоо би та бүхэнтэйгээ уулзаад энэ сум орон нутагт юу хийж хэрэгжүүлж болох юм бэ гэдэг талаар саналыг чинь сонсож байгаа хийх ажлуудаа төлөвлөдөг байсан. Та нар өөрсдөө бүгдээрээ мэдж байгаа тийм ээ. Зүүн бүрэнд амьдарч байгаа иргэнээс илүү энэ нутгийн одоо шаардлагатай байгаа зүйлийг мэдэх хүн байхгүй учраас би та нараас асууж байна гэж ирээд таатайгаа ярьдаг байсан. А ерөнхий сайд болсныхаа дараач гисэн мөн ард иргэд та бүдээсээ гардаг байсан олон саналуудыг бол шийдвэрлэх гэж тэр нь бас мөрийн хөтөлбөртөө тусах гэж ингэж одоо ажилласан байна. Жишээ нэгэд манай ахмадуудтай бид одоо насны хэшиг олгодог байсан. За мөн ээжүүд эхчүүдээ тэмцсэн. Монголчууд бид чих цөөхөлөө шүүд. Олуулаа болох хэвээр. Цалинтай ээж гэдэг хөтөлбөр гаргасан. Ялх үрэ харахгүйгээр одоо хүнд харуулад байдг юм уу цэцэрлэг яастдаг бол тэгээд одоо мөнгө хэрэгтэй байгаа учраас ажилдаа орж байгаа олон ээжүүд байсан. Тэр улсуудад одоо тодорхой хэмжээнд бас нэг санхүүгийн эхийг бол чадахгүй эдийн засгийн боломж нь тийм байсан учраас баг хэмжээний одоо цалин олгож тэр улсуудаа одоо үр хөвгтөө эрүүл саруул өсгөх ийм болцоо боломжийг бүрдүүлсэн. Нэг хөвгтийг төрүүлсэн хөвгт болгоныхын тагаар эхийг ажилсан жилийн 1.5 жилээр нэмэгдүүлдэг шийдвэрийг гаргасан. Элэг бүтэн Монгол хөтөлбөрийг баталсан тийм ээ. Гэхдээ ингээд хэдийгээр эдийн засгийн хүндрэлтэй байсан ч гэсэн олон юм хөтөлбөрүүдийг ард иргэдийнхээ төлөө зориулж бол гаргасан юм байна. Манай одоо оюутнууд магадгүй зөв бүрэнгээс тэр оюутны сургалтын зээлийн сангаас зээлээ авах сурж байгаа оюутан байхыг үгүйсэхгүй. Бид бол анх 90 тэрбум төгрөгөөр эхлүүлсэн. Одоо ч юм хэд болсон байгааг бол мэдэхгүй байна. Ар гэрт нь одоо үүсдэг хамгийн том ээж авд үүсдэг одоо хүндрэлийн үхээр намр болохоор л тэгэл нэг одоо хашаа башингаа барьцаантай байхгүй ганц үхрээ ядлаад одоо зараа сургалтынхаа төлбөрийг төлөхгүй гэл ингээл өрх гэрт бол үүсдэг хамгийн том барилгын асуудал бол тэр шүү дээ. Оюутан хүүхдтэй айлт. Энийг нь одоо тэр оюутны өөрөө зээлээ аваад ажил дээр гарсан байна эргээд төлдөг энэ болцоо боломж нь бол бүрдүүлсэн байна. За гэх мэтлийн ийм нийгмийн хамгаалын чиглэлийн бол нэлээдгүй одоо ажиллах хэмжээнүүдийг бол зохион байгуулж хийсэн. Бид бас тэтгэврийн зээлийн хүүг бол 18 байсныг 15 болгож бууруулсан байгаа. Одоо бол 12 болцсон байгаа тийм ээ. Манай ахмадууд бол мэдчихэж байгаа. Саяхан одоо бас Монгол Улсын засгийн газар Монгол Улсын ерөнхийлөгч хамтраад одоо энэ ахмадынхаа тэтгэврийн зээлийг тэглэх энэ үйл ажиллагааг бол зохион байгуулсан. Энэ бол ахмадууд маань бас өгсөн томоохон билгээ гэж ингэж таахан маань ойлгож байгаа гэж бодож байна. За би энэ болгоныг яриад байгаагийн гол учир шалтгаан нь бол та хэдтэй бас нэг энэ төрд бас нэг 20 гаруй жил ажиллаа. Шатчаттийнхэн албан тушаалд ажиллаа. Тэгээ энэ хугацаанд бол бас нэг зүйлийг улс орныхоо энэ хөгжилтэй холбоотойгоор олж харсан зүйлээ бас та бүхэнтэйгээ би хуваалцъя гэж ингэж бодож байгаа. Манай улсын хувьд бол нэг хөгжлийн энэ 30 жилийн хугацаанд одоо орчлоо зах зээл ихснээс хойш тийм ээ. Энэ 30 жилийн хугацаанд манай улсыг бол бас хөгжөөгүй гэж хэлж болохгүй. Бас хөгжсөн гэхэд хэцүү байна. Энэ юутай холбоотой вэхээр би энэ тогтвортой Монгол улсын хөгжлийн бодлого гэж одоо байхгүй болсон байна гэдэгтэй холбоотой байна гэж би бодож байгаа. Ерөн ч тийм зүйл тогтлол ажигддаг чаа. Саяхан нэг ерөнхий сайдаар ажиллаж исэн хүн Twitter утсандаа бичсэн байл. Өнгөрсөн Монголын улсын 30 жилийн түүхийг харах юм бол нэг хэсэг нь
аваад улс орноо жоохон өнтгөн байдалд оруулах юм. Нөгөө хэсэг нь аваад хүнд байдлаасаа гарах гэж бүрэн эрхийнхээ хугацааны 50% зарцуулах юм. Үлдсэн 50% нэг жоох юм хийх гэж хагаад огцрох юм аа гэж. Бүрэн эрхийн хугацаанд дуусах юм аа гэсэн. Ийм л одоо түүх зураг надад харагдж байна да гэж битсэн байл. Энэ бол Монгол улсын ерхий зайтар ажиллаж байгаа хүн, ажиллаж байсан хүн. Энэ улс орныхоо нөхцөл байдал, эдийн засгийн үйл болсон судалгаа тооцоо эдгээр зүйлүүдийг алган дээрээ тавьсан юм шиг харж чаддаг учраас ийм дүгнэлтийг хийж байна гэж би бодож байна. Саяхан одоо бас Монгол улсын ерхий зайд хөрөлсөх нэр дэвшигчтэй сонгуулийн ерхий оронд бүртгүүлчээд гарч ирээд мэдгдэл хийсний та бүхэн бүгдээрээ сонссон баг. Би нэвтийнхээ үйлдвэрийг барьж дуусгамаар байна. Ард түмнээ би дотооддоо үйлдвэрлсэн шатхуунаар автомашина одоо цэнэглээд явдаг. Энэ боломжийг бүрдүүлмээр байна. Би барьж байгаа төмөр замаа барьж дуусгамаар байна. Хямд төсөл тээврээр үйлчлэгээ үзүүлдэг болмоор байна. Би одоо энэ гадаад улсуудтай ярьсан хэлэлцээрийн хүрээнд Монгол улсаараа дайруулж хийх хоолоогоо тавьмаар байна. Тэ мэ? Ард түмнийхээ төлөө хийж хэрэгжүүлж байгаа энэ бүх ажлуудынхаа үр дүнг үзмээр байна. Нийгэм шударгаас тогтоомоор байна. Тийм учраас миний илгээсэн багийг дэмжиж өгөөч ард түмэн гэж ард түмэндээ хандаж үг хэлсэн. Энэ бол өөрөө энэ хүн Монгол улсад тогтвортой хөгжил хэрэгтэй болчиход байгаа юм байна. Тэхийн тул тогтворцоо засаглалыг бий болгож өгөөч гэж ард түмэндээ хандаж хэлсэн үгэ гэж би бодож байгаа. Үнэхээр одоо Монгол улсын ерхий сайдаар ажиллаж байгаа үний хувьд энэ зүйлийг олоод харцсан. Тийм учраас ард түмэндээ хандаж хэлсэн. Бид тогтвортой хөгжлийг бий болгохын тулд зайлшгүй тогтвортой засаглал гэдэг юм чухал болчиход байгаа юм. Энэ дээр би зүгээр та бүхэндээ ганцхан жишээ хэлье гэж бодож байгаа. Би одоо ажлаа авсныхаа дараа бүх сайд нартай хандаад хэлсэн. Энэ салбарын бодлого өнөөдөр яагаад ийм байдалд орв? Энэ салбар яагаад тоналтанд орв? Цаашдаа энэ хүндрэлээс гарахын тулд энэ салбарт зориулж юу хийх ёстой бэ? Энэ бодлогоо та нар бүгд боловсруулаад танилцуулаа гэдэг сайд нартай өргөгөөд тэгээ эргээд үр дүнгээ шалгасан. Асуус бүгдөөтэй ярилцаж суус. Тэгсэн манай эрчим хүчний сайд орж ирээд надад ажлаа танилцуулаад тэгээд нэг юм цаасан дээр ингээд ирээдүйд жагсаага бичсэн төслүүдийг надад танилцуулсан. Тэр нь 64 ширхэг төсөл баг. 64 ширхэг төсөл. Тэгвэл эрчим хүчнийхээ сайдаас одоо энэ 64 төслийг одоо бүгд бичигдсэн төсөл үү гэсэн. Бүгдөө бичигдээд ингээд бэлэн болцсон, хэрэгжүүлэх нь бэлэн болцсон юм төслүүд байна гэж. За тэгвэл энэ төслүүдийг хэрэгжүүлвэл яах вэ гэж асуусан. Хэрвээ энэ төслүүдийг хэрэгжүүлэх бүгдийг хэрэгжүүлэх юм бол Монгол улсын эрчим хүчний хэрэглээг 20 дахин өржүүлсэндээ тэнц хэмжээний тим одоо үйлдвэрлэл бий болох юм байна гэж. 20 дахин шүүд. 2 дахин биш. Энэ 64 төслийг бичхийн тулд хэрэг олон хүн одоо цаг зава зарцуулсан бол тийм ээ. Ямар их хэмжээний хөрөнгө мөнгийг бас гаргаавал. Нэг засгийн газар нь гарч ирээд Сэлэнг аймгийн зүүн бүрэн суманд эрчим хүчний үйлдвэр байгуулнаа гэж шийдвэр гаргадаг. Тийш нэг баг явуулдаг. Очоод нөгөө баг судалгаа тооцоогоо хийдэг, юм үздэг, боловсруулдаг, ирээд засгийн газартаа танилцуулдаг. Нөгөөдгөө хэрэгжүүлэх амжаагүй байхдаа нөгөө засгийн газар ногцорчдөг. Дараагийн засгийн газар гарч ирэнгүүтээ оо энэ зүүн бүрэнд байгуулна гэж байгаа энэ төсөл бол ёстой огт бүтэхгүй юм байна. Сэлэнг аймгийн Шаамар суманд байгуулнаа. Дахиад тийш ажил хийсэн юм бол. Нөгөөдөө очоод дахиад юм боловсруул. Бас нөгөө хийж юм хийж чаддаг байхдаа ногцорчдөг. Энэ бол юу гэхээр ерөөсөө бидний нэг биенийг нь үгүйсгдэг зам байна. Үгүйсгдэг. Магадгүй одоо юу гэдэг юм нөгөө хийж байгаа ажил нь тухайн одоо засгийн газраар ч юм уу тухайн хүнээр хаягдлагдаж чинь гэж бодож айдаг. Тийм учраас өөрөө дандаа шинэ юм хийгдэж зүтгэдэг. Энэ одоо зүтгэж байгаа зүйл нь хэзээ ч тэр хийх гэж байгаа ажлынхаа үр дүн гүйцэх боломжийг олгодгүй. Ийм байдалтай байгаа учраас өнөөдөр Монгол улсын маань хөгжил өнөөдөр миний сайн төрөний зөвөрлөж хэлсэн яст мэлхийн хөдөлгөөнөөр урагшилж байна. Яст мэлхийн хөдөлгөөнөөр урагшилж байгаа учраас иргэдийн амьдрал, иргэдийн хаалгаар бодиттой нийтийн засгийн үр өгөөж орж өгөхгүй байгаа.
Тэм учраас цаашдаа яах вэ гэхээр энэ тогтвортой хөгжил гэдэг ямийг бий болох хэрэгтэй юм байна. Манай нам өнөөдөр бас 2050 гэдэг хөгжлийн хөтөлбөр боловсруулсан. Энэ хөтөлбөр бас яах вэ? Янз бүрийн шүүмжлэл өмжлөлт дагуулж байгаа юм бол би. Тэгтэл ямар ч байсан өмнөх бүх засгийн газруудын хийжсэн мөрийн хөтөлбөрийг хөгжлийн хөтөлбөрийг нийлүүлээд нэг томоохон юм хөтөлбөр болгож гаргаж чадсан. Цаашдаа одоо хөрөнгө зүйн засгийн газрын Монгол Улсын ерөнхий сайдын засгийн газрын хэрэгжүүлж байгаа ажлуудыг үр дүнгийн үзэх нь хамгийн юу юунаас илүү Монгол Улсад усагаар мэт хэрэгтэй болчиход байгаа. Үр дүнгийн үзэх нь. Үр дүнгийн үзээгүй тохиолдолд дараагийн засгийн газар гарч ирнэ. Дахиад өөр шинэ юм сэтэж ихлүүлэх магадлалтай байхгүй. Угаасаа хөгжлийн түүхэн тийм бай. Бүх одоо засгийн газруудын явуулж зүйл ажиллагаанд угаасаа тийм бай. Хөрөнгө оруулагч нартай ч гэсэн яг адилхан. Одоо шинэ 5 толгой дээр нэг угаах нүүрс олсруулах үйлдвэрч юм өөр аль нэг томоохон стратегийн орд газрыг ашиглая гэхээр эхний засгийн газар гарч ирээд ундрам гэдэг хөрөнгө оруулагчтай юм яриад төсөв төлөвлөгөөгөө олсруулад явж ийл огцорч. Дараагийн засгийн газар гарч ирэнгүүтээ энэ өмнөх нөхрийн ундрамтай ярьж ирсэн учраас би бол энтэй ярихгүй би өнөр болортой ярина гэж өнөр болортой ярьчихлаа. Та бүхэндээ би зүгээр ганцхан жишээ хэлэхэд өнөөдөр арчлал зах зээл ихэснээс хойш одоо Монгол Улсын ерөнхий сайдуудыг ажилласан хугацаагийн тооцоо гаргаад ирсэн чинь нэг ерөнхий сайд дунджаар 1.4 жил ажилласан байна. 1.4 жил. Энэ чинь өөрөө нөгөө тогтворгүй төрийн тэр одоо балагч нь эргээд тогтворгүй хөгжлийг бий болгочиход байдаг. Тэгэхээр яг үхээр цаашдаа нэг төр засгийг нэг тогтвортой байлгах хийж чаддсагаа улсуудаа бас дэмжих энэ бодлыг ард иргэд маань сонгогчд маань одоо биелүүлж өгөөч ээ гэж би таа бүдээсээ хүсэх гэж өнөөдөр энэ болгоныг таа бүхэндээ яриад байгаамаа. За би одоо бас өөрийнхөө багийн хоёр гишүүнийг таа бүхэндээ танилцуулахын зүйтэй гэж ингэж бодож байгаа. За манай өнөр болрыг манай зүүн бүрэнчүүд маань дайлгүй эмгтээчүүд маань бол мэдж байгаа бох тийм ээ. Эмгтээчүүдийн холбооны даргаар сүүлийн одоо 2 жил 3 жил 2 жил ажиллаа тий. Ажиллаж бас эмгтээчүүдийнхээ одоо боловсрол мэдлэгийг дээшлүүлэх, чадвархийг сайжруулах, мөн одоо амьдрах арга ухаан гих мэтлэн олон төрлийн хичээл сургалтуудад бас суулгаж, гадаа дотоодын янз бүрийн туршлагыг судлуулж ингэж одоо үйл ажиллагаагаа хийсэн Сэлэнг аймагт. Тийм учраас эмгтээчүүд маань бол адахгүй байгаа гэж ингэж бодож байна. Аа тэгвэл би энэ үсгүй бас нэг өөр зүйлээр нь бол бахархаад гэдэг. Тэр нь юу вэхээр энэ эмгтээ маань бас тэр эрчүүдийн голдоо ажилладаг тэр барилгын салбарт эрчүүдтэй бүр зэрэгтэй тэд нартэй одоо тэмцэлтэй бизнесийн салбар гэдэг нь өөрө тэмцэл шүү дээ тэмцэл. А тэгвэл тэр барилгын салбарт энэ эмгтээ бас тэд нартэй тэмцэлтэй. Өнөөдөр бас Монгол улсын одоо хөгжлийн түүхэнд өөрийн гэсэн одоо нэр хаягтай тодорхойж ийм бүтээн байгуулалтуудыг бол босгож чадсан. Энэ босгож чадсан бүтээн байгуулалтуудаараа өнөөдөр Монголын одоо топ 3 аж ахуй нэгжийн нэг болоод явж байгаа ийм бизнесийг удирдах байгаа ийм хүчрхэг юм хэвчтэй дайч. Ирчүүдтэй тэмцэлдэж тэд нартэй одоо ажиллаж тэгээд тэр одоо топ 3 гэдэг бол одоо бас манай тийчлэж барилгын компани байгаа мэдгэвэл ийм одоо хэмжээнд очиж хүртлэе ажиллана гэдэг бол бас энэ нэмэгтэй дайчин чанар хичээл зүтгэлийн үр дүн болоо гэж ингэж бодож байгаа. Тэгм учраас одоо энэ бүсгүй тэр дайчин чанар хичээмтгий одоо заныг Монголын төр ашиглах цаг нь болсон гэж Монгол Ардын нам Сэлэнг аймгийн улсын хурлын 13 дугаар тайлбар дээр нэр дэвшүүлсэн. Дамдын сүргийн өнөр олор гэдэг юм байна. За дараагийн бүсгүй маань Чинбатын ондром гэдэг энэ бүсгүй байгаа. Би ч 12 удаа нэг бүсгүйтэй ирсэн та нар санаж байгаа бах тийм ээ. Одоо 2 болоод өгдөөс 2-ыг дагуулсаар өгдөөс. Тэгээд яг гоо би Чин ондромын талаар ярихынхаа өмнө өөрийнхөө талаар бас нэг товчхон зүйлийг айдс бараг мэдтгэж байж магадгүй те. Би ч аймгийн санхүү эцсийн даргаар 26-ахан настай томлогдсон юм шүү дээ. Одоо нөгөө 50 төгсөж байгаа болохоор 26-ахан гэж яриад байгаа юм л да. Тэр 26-атаа байхдаа би ч их том юм байсан шүү дээ бас.
аймгийн засаг даргаар нямсрын дарга тавилагдлаа. Тэгээ манай гүрсүрэн дарга одоо манай аймгийн хэн шалгалгаараа даргасан. Би чинь хэн шалгалгаарны байцагч байсан юм чи. Тэгсэн нэг өдөр гүрсүрэн дарга намайг дуудаж чинь яваад орсон. Чамайг аймгийн дарга дуудаад энэ ороод ирэх чинь нэг ордоо гэв. Тэгээ би яасан юм бол гэж мэдэхгүй чи өөрөөс нь ороод асуув. Тэгээ би аймгийн дарга руу яваад орсон. Нямсрын дарга өрөөнд дөр орхоо гэсэн орол гэж энэ ороо хаалганыхын хажууд зогссон чинь аа манай намын тэр тэргүүлэгч нар гээд манай нямбуу дарга маргаас өгсүүлээд амар лохгорлохгоор автаа сууж байна. Тэгээ би ороод л зогссон чи нааш ойрт чи гээд л чи жоохон ойртсон. Нямсрын дарга тэгчих. Энэ муу носон бог бол би мэдэхгүй л д. Гэтэ энэний одом бий мэддгий. Тэгээ би энийг одоо аймгийн санхүүлчийн даргаар тавих гэж байгаа. Би өөр бусад албан тушаалуудтай та нартай ярьнаа. Тэгтээ энэ санхүүлчийн даргаар би энэ үхтийг тавих гэж байгаа шүү. Гэл тэгэлээ. Тэгс нөгөө төлн за тэгэлгүй яхаа тэгэлгүй яхаа засаг даргаа та одоо 50-50. Тэгс чи чадах уу гэл надаас сугаар би. За та итгэл үзүүлвэл би хичээгээд үзье гэж хэлээд би гарсан юм байна. Тэгээ томлогцол та. Одоо манай санжуу дарга өтөө шүү дээ. Нэг нь одоо тамгын даргаар нэг нь санхүүлчийн даргаар аймгийн даргын 01 гэдэг захирамжаар томлогдож байгаа байхгүй юу ойлаа. Тэгээ нэг 2-3 оноо байсан чи манай аймгийн ахмадын албаны дарга хана гэж нэг хөш юм байсан. Аа бас лайх тарах хэшил та. Тэгээ над дээр нөхөр орж ирээд юу яагаад хэлээд чи одоо нөхөр минь энэ ажлыг чи хийж чадна гэж бодож байна уу чи? Гэт би тэгсэн чи гоо одоо чадах л баг гэсэн. Чи чадахгүй гэж шууд чи чадахгүй. Сэлэнг аймаг гэдэг чи том аймаг. Наа санхүүлчийн дарга гэдэг албан тушаал чи маш том албан тушаал. Чи чадахгүй учраас минийхөө энэ ажлаа сайдсмагчд өгч гэх нэг шууд гэдэг багхгүй. Тэр үеч одоо тухайд бас залуу байсан жоохон ямар настай онтой ямар тухай сөргөлдөд хэлдэж сөргөлдөн гэж багхгүй. Гарсан байл бодож ийлээ. Гэхдээ ланаага одоо заавал намайг яаж байгаа бол доо ухааны бодоод. Тэгэл хатарч ийлсэн. Гэхдээ тэр үед бол Сэлэнг аймгийн маань төсөв санхүү нэлээ хүнд байсан л да. Нэлээ хүнд байсан. 1.8 тэрэм төгрөгийн өртөө. Цалин дэтгүүрийг ерөөсө 7 сарын наадмын өмнөг урчлагаа тавиал тэрнээс хойш нэг ч төгрөг иргэдийн гар дээр очиогүй. Би 10 сарын 10-нд ажил авахад ийм байдалтай л байсан. Тэгээ 1.8 тэрэм төгрөгийн өр гэдэг бол одоо их том тоолдод 2000 он юм шүү дээ. Би өөрө 36,000 төгрөгийн цалин авдаг байсан юм чинь. Нэг хүн 36,000 төгрөгийн цалин авдаг байхад аймаг нь 1.8 тэрэм өрт. Бүтэн аймгийн төсөв, жилийн төсөв 500 сая төгрөг байсан бохгүй тэр үед. Тэгээ ийм л одоо аймгийн хүлээж авсан. Тэгээ мэдээж ийм хүнд байсан учраас танаа гол намайг ажиллаа хийж чадахгүй л гэж бодсон байх л да тэр аргагүй л тэ. Гэхдээ бол ямар ч байсан тухайн жилдээ нэг бүх цалин дэтгүүрээ 100% тавиад дараа оныхон 12 сарын 31 гэхэд өргөн аймаг болсноо зарласан. Тэгвэл энэ болгоныг яагаад яриад байгаа нөхөр энэ бүсгүйг ярихын тулд би энэ болгоныг ярьсан юм аа. Тэгвэл сая сэтгүүлээ их гэд хуучин ойтон зург мург бүх юмудаа ингээд хайгаад хараад байжсан. Миний тэр санхүүлчийн дарга ухтаа ахвалс нэг зург байна. А тэр том дарга болсон юм чи мэдээ зург ахвалс байж таарна шүү дээ. Тэгээ зург ахвалс юм байна. Тэгээ тэрийг харсан чи би өөрийгөө голлоо л да. Юу жижигхэ одоо миний сэтгүүл та нарт одоо утахгүй ирэх үү тэрэн дээр байгаа таа тараад заа. Голхоор юм бэл. Үжигхэ дург хаар юм бас цаа болоог занга манга зүгээд урдаа тооны машин тавьж байгаа зурга ахвалчих. Тэгээд үнэхээр одоо тэр мэдээж одоо ахмтын хорооны дарга байсан танаг бол бас төрний уустаа олон жил ажилласан юм хашир буура байсан. Тэгээд мэдээж надад одоо бас санаад овч хэлсэн үг баг. А тэгтэл миний тэр танааг нь гологдож наснаагууд одоо гологдож явсан насан дээр энэ Чинбатын ундрам гэдэг үсгүй шинжлэх ухааны одоо юм оргил цолуулах эдийн засгийн ухааны доктор профессор гэдэг цолыг хүртчих. 26-ахын наснда. Тэгээд бас болоогүй. Монгол биш. Монгол биш. Японд. Манай монголчууд чинь 7 амжилт 1 огт гэж хэлдэг бол японочууд чинь 14 амжилт 1 огт гэдэг ард туун байхгүй. Ястаа нөгөө шүлмүүдийн бүгдийн суглан да. Тийм газар өнөөдөр 26-ахын наснда доктор профессор гэдэг цолыг хамгаална гэдэг бол одоо хэр оргийн аавын хүү ээжийн охины хийдэг чаддаг ажил бол биш. Монголд одоо тийм 26 наснда хамгаалсан хүн байдаг ч юм уу гэж бүгөөд. Байлаа гэхдээ гарын тав орноос л хэлэхгүй байна.
Доктор профессор хүн гэхээр нэг одоо хавтас барьсан нүдний шил зүйсэн урдаасаа жоохон хасах халтцсан үл нүдэн дарагдаад байдгийг. Тэгсэн чинь өө 26 хад настай юм годгонс охоо очоод тэгээ тэр Японд доктор профессорыг хамгаалсан. Энэ бол сэлэнгийн залуучуудын бахархал. Энэ бол Монголын залуучуудын бахархал. Бидний бахархах залуучууд олон бий л дээ. Манай хатнаа байна тийм ээ. Өнөөдөр монголчуудыг дэлхийд гайхуулаад явж байна шүү дээ. Манай сэлэнгийн хөлт бас. Энэ монголчууд ч одоо яаца ард дүмбэ? Яагаад энэ оюуны ухааны спортын бүх шагналыг ингээ аваад байдгийм бэ гэдгийг дэлхийн нийт гайхаад байгаа байхгүй. Одоо энэ монгол хүмүүсийг очиж энэ оюуны ухааны нэг судалж үзэх юмсан. Тэр бас манай сэлэнгийн хөлт. Тийм учраас ийм одоо эрдэмтэд боловсралтай, чадвартай, чадалтай залуучуудаараа сэлэнгийн ард дүм бахархах цаг нь болсон юм байна. Монголын төр засаг ийм боловсралтай залуучуудыг ашиглаж хөгжилтөө одоо хөгжлийнхэн хурдцыг бий болгох энэ цаг үед болсон юм байна гэж үзэж Сэлэнгэ аймгийн одоо их хурлын 13 дугаар тойрог дээр Монгол Ардын намын дарга хүрсэх өөрийнхөө багт энэ бүсгүйг оруулж та бүхэндээ илгээснийг бас хэлъя гэж ингэж бодлоо. За багийн нөгөө гишүүн би шүү дээ. Би. Ингээ бид гурав. Тий. За бид гурав бас нэг жоохон онцлог байна. Өнөрөө өдөр чи одоо нөгөө төөлөл би чицүү тоолол нас чицүү гэдэг хоёр. Эрийн болохоор би жоохон өндөр байгаа. Энд чинь өндөр үхэх байхгүй. А насаараа ч гэсэн нэг сар явах байгаа. Тий. А тэгсэн чи ингээд нөгөө сая нөгөө мэдээж анкад макад өглөө би өөнийхөө моныг харна шүү. Ондрон бид хоёртой ивэлж ил байгаа байхгүй. Ивэлж ил. Бид хоёртой. Тэгтээ ивэлж ил чинь одоо 4 8 гээд 2 5 байгаа тийм ээ. Энэ 8 шүү цай. 8. За ийм бодо баг бүрдэхүүн та бүхэнд өрлцөн ирсэн. Тэгээ одоо бидэнтэй бас уулзаж, санал бодлоо солилцож, сэтгэлдээ хуваалцах гэж цаг заваа зарцуулсан ирсэн эрхэм хүндэт одоо бүрэнчүүдтэй би чин сэтгэлээсээ талархлаа илэрхийлж байна. Баярлалаа та бүхэнд. За тэгээд одоо шууны баганд жиргэдэг юм чинь ундрмига микрофон юм уу чинь да. За Ардын хувьсгалын үлгий Амуу тарайны их орон Монгол орны маань хоймор нутаг болсон Сэлэнг аймгийнхаа Зүүн Бөрөн сумын ард иргэдэд энэ өдрийн мэндийг хүргье. За намайг Чинбатын ундрам гэдэг. Миний аав бас Сэлэнг нутгийн уугуул. А миний аавын аав Ядмын Чойж амц гэж хүн байдаг. Архангай аймгийн Хашаат суманд төрж өссөн малчин гаралтай. Тэгээд өвөө маань бас Ардын журамт цэрэг явсан партизан хүн. А дайны дараа Цэдэн Балдаархтай Оросын холбооны улсын Свердловск хотод сураад малын эмч болсон хүн. Ирээд биокомбинат гэдэг байгууллагыг үүсгэн байгуулсан. Тим хүн байгаа. Би өвөөгөө яриад байгаа шалтгаан намайг бас нөгөө Гацууртын Чинбатгай охин гэж андуураад байх шиг байлээ. Тий, андууруулаад байх шиг байлээ бас. Би чинь Чойж амцын Чинбатгай Сэлэнгийн залуугийн охин шүү гэж та бүхэндээ хамгийн түрүүнд бас нэг эргэлзээ гаргачихъя гэж бодоод байна. Тэгээд өвөө маань хотод биокомбинат гэдэг байгууллагт ажиллаж байхад манай аав ахトゥ өсвөлээ л дээ. Хоёр том хүүхэд нь илгээлтийн эз дээр зүүн хараагийн сангийн аж ахуйд тракторчин комбайнчин болохоор явсан байдгийг. Одоо та бүхэн мэдэж магадгүй баруун хараагийн хөдөлмөрийн баатар Баяра гэж хүн байдаг. Ганц одоо баатар нь Баяра баатар. За мөн одоо чадраа гэд зүүн хараагийн сангийн аж ахуй хамгийн сүүлийн одоо дарга байсан хүн байгаа. Гэх мэтлэн би бол одоо малчин гаралтай бас цэрэг хоёр өвөөтэй дээрээс нь бас тарайланч ийм айл хөхөд яг л одоо манай Сэлэнг нутгийн хүмүүс тийм л хүмүүс байдаг. Тэгээд тэр үед хоёр аав гах маань очиж суурьсан учраас өвөө маань тэтгэртэй гараад хоёр том хүүгээ бараадад хэрэг тасханд очиж суурьсан. Тэр үед аав маань гидсэндээ иж таарад тэр үеийн хөксчүүлч яасан ч мөндөг тэтгэртэй гарчаа хүүхд гаргаад тэгээд аав маань төрсэн байдаг. Тийм учраас одоо Сэлэнгийн юм уугуул хүний охин байна. Тэгээд аав маань 10 жилийн төгсөөд Свердловск, Оросын албаны улсын Свердловск хотод геологийн инженерээр сурахаар очисон. Тэнд миний ээжтэй танилцсан. Ээж маань завхны ургал сумын эмэгтэй. Тэгээд тэр хоёр маань танилцаад гэр бүл болоод би оюутан айл төрсэн. Дотор байрны охин. Оросын албаны улс. Тэгтээ 21 хоногтой энэ Сүхбаатар хотод ирж бид нар суурьшсан. Би 21 хоногтой л байсан.
Тэгээд аав маань Скватер хотынхоо усны ажихуугаас ажил амьдралын гараа эхэлсэн. Энэ сумдаар яваад худаг ус гаргах ажлыг хариуцдаг тийм инженер хүн байсан. Ингээд Скватер хоттой амьдарч байгаад аав маань Полин дэйдийн багшаар ажиллах болоод бид нар хот руу нөөсөн байдгийн. Хотод 10 жилээ дүүргээд Америкийн нэгдсэн улсад ахлах сургуулаа төгссөн. Түүний дараа Англи улсад бакалавр магистр хамгаалсан. Түүний дараа Япон улсад эдийн засгийн ухааны доктор хамгаалаад Монгол улсад ирсэн байгаа. Тэгээ намайг явахад аав маань хоёр зүйл захисан. За нөхөр минь чи нэгдүгээрт Монгол улсад ирж ажиллаа шүү. Би гадаадын боловсон хүчин бэлтгээгүй. Энэ хиний машин бэ? За би гадаадын боловсон хүчин бэлтгээгүй шүү. Чи Монгол орондоо өртөө хүн шүү. Яагаад вэ гэвэл чи үнгүү чи цэцэрлэг сургуульд сурсан. Үн төлбөргүй эмч нарт үзүүлсэн, асруулсан. Үн төлбөргүй чамайг цагдаа ахаас чинь ахуулаад хилийн цэрэг хүртэл хамгаалж байна. Тийм учраас чи Монгол төрдөө өртөө. Тэр өрөө чи эргэж ирж төрдөө ажиллаж ийж төлнө шүү гэж нэгдүгээр захисан. Хоёрдугаарт чи Монгол хүн. Надад Монгол зэ төрүүлж өгөөрэй гэсэн. Хоёул ингэж хэлсэн л дээ. Ирээд Монгол улсынхаа их сургуульд багшаар ажилласан. За тэгээ багийнхаа найз Ховт нутгийн сайхан залуутай гэр бүл болоод хоёр сайхан хүүхдээ ээж авсан. Ингээд Монгол улсынхаа их сургуульд 10 жил ажиллахтаа багшаас нь ахуулаад тэнхмийн эрхлэгч. За тэгээд сүүлд бид захирлын ажил албыг эрхэлсэн. Миний амьдрал бол яалтчгүй нэг сургуультай холбоотой. Тэр 1940 оны дэлхийн 2-р дайны хүнд хэцүү үед байгуулагдсан байгууллага шүү дээ. Юу их сургууль мантай гих үе. Гэтэл Маршал Чай болсон. Маршал Юмжаагийн Цэдэн Балнаар Монголд университет хэрэгтэйгээ зорьсоор хагаад байгуулсан. Их сургууль гэж нэр томьёоч одоо хэрэгэлдэггүй байсан байх нь. Монгол дээд боловсролтой болсон хүчин хэрэгтэй байна гэд байгуулсан. Тэгээ анхны факультетууд нь малын эмч, хүний эмч, за тэгээд багши мэрэгчлээсэн. Монгол тухайн үед хамгийн хэрэгтэй байсан 3 мэрэгчлтэйгээр анх 42 онд байгуулсан байх нь. Ингээд ийм 78 жилийн түүхтэй Монгол улсын оюуны их уурхай болсон энэ байгууллагт ажилласан 3-р эмэгтэй дэд захирал нь би. Тэгэхээр эндээс харахад эмэгтэй залуу хүний хувьд их сургуулийн дэд захирлыг хийнэ гэдэг бол маш хэцүү. Дэд захирлаар сонгогдож томилогдно гэдэг бол маш хэцүү. Ямар нэгэн карамаараа үйлчлэхгүй. Энд чи яг мэрит зарчмаараа хүлээн зөвшөөрөгдөн, доктороо хамгаална, дэд профессор болно. Тэр чинь өчнөө шаардлага шалгууртай. Дараа нь профессор болно. Бас бөө шаардлага шалгуур. Нэг тэнхим удирдах авч явна. Тэгээд нэг хилц алд удирсан. Тэгээд дараа нь дэд захирал болно. Тэгээд дандаа профессоруд эрдэмтдтэй өрсөлдөн. Тэгээ амаргүй байсан л та. Яагаад гэвэл манайх чи 1000 гаруй багштай шүү дээ. Маш олон чиглэлийн шинжилх ухааны. Одоо математик, хийм, физик, биолог гэд байгалийн шинжилх ухааныхан байна. Тэд нар чи одоо сансар судлал, цөмийн физик, нано технологи гэд тийм хэмжээний судалгаанууд хийж идэг. За, хүмүүнлийн шинжилх ухааныхан байна. Одоо манай нутгийн нөө Бэмбэр Илчин гэд мундаг алдарт эрдэмтэн байдаг шүү дээ. Тэр эрдэмтний одоо факультет байна. Хэл шинжилэл, түүх, археологи, антропологийн чиглэлийн эрдэмтэд. За, нийгмийн шинжилх ухааныхан байна. Философ, социолог, сэтгүүл зүй, улс төр судлалгээ, дээрээс нь хууль эрх зүй, эдийн засаг, олон улсын харилцаа гэд 1000 гаруй багш эрдэмтэд байгаа. Тэр хүмүүс хүлээн зөвшөөрөгдөж, хамтарч бас манлайлж ажиллана гэдэг бол залуу эмэгтэй хүний хувьд хэцүү. Гэхдээ тэрийг даваад их сургуулийнхаа тогоонд чанагдсан. Тэгээ энд бол бас нэг хид хидэн хүчин зүйл нөлөөсөн болов гэж би бодоод байдгийн. Юу яа гэхээр би 15 настай гадаад явсан юм. Чемдана дааж ялаад гэж жоохон. Нөгөө эртний хүмүүс
Зохицогчтой бид Сэлэнгэ аймгийн зүүн бүрэн сум дээр ирсэн та бүхэнд энэхүү мэдээллийг дамжуулан хүргэж байгаа. За Сэлэнгэ аймагт буюу одоо улсын хурлын 13 дугаар төрөгт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа нэр дэвшигчид зүүн бүрэн сумын одоо иргэдтэй сонгогчдтой уулзалт хийж за өөрсдийн мөрийн хөтөлбөрөөр танилцуулж өнгөрсөн хугацаанд мөн одоо юу хийж бүтээсэн тухайгаа зөвч болон одоо сонгогчдтой танилцуулаад явж байна. Тэгэхээр энэ бол зүүн бүрэн сумын одоо сумын төвийн одоо нийт иргэд цугласан байна. За яг энэ үед бол одоо улсын хурлын гишүүн жаргал тулгын эрдэнэт за мөн Монгол Ардын намаас 13 дугаар төрөгт нэр дэвшиж байгаа Дандын сүрэнгийн өнөр олор болон Чинбатын ундрам нар одоо Монгол Ардын намаас улсын хурлын 13 дугаар төрөгт нэр дэвшиж байгаа. За Сэлэнгэ аймгаар улсын хурлын сонгуулийн сурчлагын үйл ажиллагаа хэлсэнтэй холбогдуулан иргэдтэй уулздаг гэдэвч байгаа. Өнөөдрийн хувьд бол зүүн бүрэн сумын одоо төв болоод зүүн бүрэн сумын бусад багуудаар явж та иргэд сонгогчдтойгоо за малчид иргэдтэй уулзалт хийж одоо мөрийн хөтөлбөрөөр танилцуулаад явж байгаа маа. За тэгэхээр улсын хурлын гишүүн жаргал тулгын Эрдэнэт бол одоо Унган Сэлгэн нутгийн за мөн Сэлэнг нутгаас улсын хурлд хоёр удаа гишүүнээр сонгогдож байсан за сангийн сайд ижилсэн ерөнхий сайдэр ажилласан гэх мэтчлэн одоо шат шатны шат шатны төрийн байгууллагад одоо ажилласан ийм туршлагатай хүн бол Сэлэнг нутгаас дахин одоо сонгогдох гээд иргэдтэйг уулздаг явж байгаа. Тэгээд та бүхнийг бол бас одоо яг энэ зүүн бүрэн сумын иргэдтэй за залуучуудтай за мөн нас насны төлөөлөлтөд уулзлаа гэж бодож байна. За тэгээд үзэгч та бүхэндээ бас иргэдийн сэтгэлийг хүргэе тийм ээ. За одоо мөрөө дэвшигчд нэр дэвшигчдийн маань мөрийн хөтөлбөр өөрсдөнд нь бас хэр тусаж байгаа талаар иргэдийн санал сэтгэлийг сонсгоод явж байна. За сайн байна уу? Сайн байна уу? За өөрийгөө танилцуулъя. Намайг Нарантул гэдэг. Би өөрөө зүүн бүрэн сумын уунгаа хөтлөгтэй. За тэгэхээр өнөөдөр Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа нэр дэвшигчид та бүхэндээ уулзаад иргэдтэйгээ за залуучуудтайгаа ер нь бол яг зүүн бүрэн сум иргэдтэй уулзаад явж байна л да. Мөрийн хөтөлбөрөөр танилцуулж байна. Ер нь энд одоо танилцуулж аваад энэ хүү мөрийн хөтөлбөрөд чамд яг ямар сонигдчих вэ? Өөрийнхөө сэтгэлийг хаалцах уу? Яаж залуу юм бэ, тийм ээ? Мэдээж мөрийн хөтөлбөрт бол өмнө хэрэгжүүлсэн ажлуудыг цааш илүү хөгжүүлэх тэр тал дээр нэлээд анхаарч эзэлсэн болов гэж харагдаж байна. Тэгээд яг хоо одоо би ч одоо оюутан бодлоод одоо төгсөж байна. А тэгээ бас нөгөө мөрөө хөтөлбөр дээр нэг шинийг орж ирсэн юм гэхээр нөгөө хөдөө аж ахуйн их салбар хөдөө аж ахуйн сургуулийн салбар сургуулийг Сэлэнг аймагт барьж байгуулна гэсэн мөрөө хөтөлбөрийн заалт оруулсан байлээ. За тэгэхээр ерөөдөө Сэлэнг аймаг бол өөрө тарайлангийн болон мал аж ахуй бүх ингээ хөгжин зөвслөсөн тэргүүний одоо аймаг гэж нэрлэгддэг шүү дээ. Тэгэхээр манай Сэлэнг аймагт заавал хот руу очиж хөдөө аж ахуйн их сургуульд сурахугаар бас нутгтаа өөрсдөө боловсрлоо эзэмшээд одоо нэг энэ аймгийг хөгжүүлэх тийм боловсон хүчингүүдийн нутагтаа бэлдэх юм боломж бас үүсэж байгаа гэдэг нь харагдчихсан. За Монгол Ардын намаас Сэлэнгэ аймагт 13 дугаар тойрогт жаргал тулгын Эрдэнэт Дандын сүрэнгийн өнөр олор болон Чинбатын ундрам гээд Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа нэр дэвшигч өнөдр тавхтаа уулзж байгаа тийм ээ. Тэгэхээр яг одоо жаргал тулгын Эрдэнэт гишүүн болол Сэлэнгэ аймгийн хүн Сэлэнгэ аймгаас урдна одоо бас улс орон сонгогдчих байсан. Яг энэ хугацаанд одоо чамд мэддэгдүүлээ залуу хүнд мэддэгдүүлээ одоо хийж бүтээсэн зүйлүүдээс нь чи ер нь яг дүгнэлт олгоод хэлвэл яг энэ хүн ийм зүйлийг хийж бүтээсдэг юм шүү гэд хэлвэл тийм ээ. Тэгэхээр одоо яг маш татхан санагдчих жана гурван зүйл байна надад. Нэгдүгээр нь юу гэхээр Сэлэнг лиг гэдэг байгаа. Энэ нь одоо баг залуучуудын хувьд уламжлал одоо тогтсон. Энэ тэмцээнд орохын тулд одоо тэр спортын наадамд орохын тулд бүх хүмүүс бэлддэг, бүх залуучууд бэлддэг. А тэгээд маш тийм багаар ажиллах чадвартай болдог. Залуучууд хоорондоо нэгдэж чаддаг юм томоохон хэмжээний юм спортын тэмцээн болдог. Дараагийнх нь юм бол оюутуудын бас нөгөө нэг хөгжлийг дэмжих зорилгоор оюутны хөгжлөлө оролцоог дэмжих нэгэд хилцүүлэг зохион байгуулдаг. Тэгээд энэ хилцүүлэг дээр яг хэр Сэлэнг аймгийн оюутнууд маань хоорондоо нэгдээд нөгөө нэг орон нутгийн оюутнууд ер нь юу хийж чадах вэ? Тэ сургуулаа төгсөөд ямар зүйлийг хийж бүтээж чадах юм бэ? Орон нутгийн хөгжүүлэлт оюутнууд ер нь ажиллаа төгсөж гарч ирээд яаж одоо хувь нэмрээ оруулах чадах юм бэ гэдэг талыг гац гаргалгаагаа өөрсдөө нэгдэж ингэж олдог. За 3 дугаарт нь хэм бол хийсэн бүтээн байгуулалтаас нь бас дүр тий. Сэлэнг аймгийн Сүхбаатар хотог гэж байгаа. Тэрний одоо Сүхбаатар хотын төвд мань хулаан хатны цогцлбор хөшөө байгаа. Тэгэд энэ цогцлбор хөшөөг бол нэг бүтээн байгуулснаар залуучууд бас нэг цаг заваа. Одоо бас чөлөө цагаа тий. Оройдоо гараад тэгэл төшөөн дээр гараад та хасаа дарандаа ч юм уу те эсвэл гэр бүл найз нөхдөрөө гараад цагийг оройд нэг сайхан тугаад өнгөрүүлдэг ч юм уу те тийм бүтээн байгуулалтыг хийсэн гэж харж байгаа.
Тэгэхээр бас Эрдэнэт гишүүн маань өнөөдрийн хэлэлт уулзалтын эхлэлд хэлж байсан доктортой хөгжлийн тухай ойлголтыг бас ард иргэдэд хэлж байна тийм. Тэгэхээр чиний хувьд одоо залуу хүний хувьд доктортой хөгжил гэж ямар байх хэвээр юм бол доктортой хөгжил ер нь одоо иргэн хүнд ер нь яаж нөлөөлөх вэ? Доктортой хөгжил, доктортой засаглалын тухай ярьж байна л да. А миний бодлоор бол энэ зайлшгүй байх ёстой гэж үзэж байгаа. Ягаад гэхээр манай улсын хувьд одоо юу гэдэг вэ? А нэг одоо төр удаан хугацаанд үргэлжлүүлэх юм бол одоо хийж хэрэгжүүлж байгаа ажлууд нь цаашдаа илүү хөгжиж дэвших ийм боломжтой болж байна. А тэгэхгүйгээр за манайх нэг засаглал за нэг 4-8 жил ч байд юм уу те. Ингээ богино хугацаанд ингээ төрөө засаглалаа ингээ солиод явах юм бол нөгөө хийгдэж байгаа ажлууд нь зогсоод нөгөө өөгчөж булчирхаж ирэх гэдэг штеп. Нэг тийм зүйл болоод үлдчих талтай учраас ер нь бол нэг засаглалаа цаашдаа ер нь бол дэмжиж олон жил ингээд гаргаад ажиллах илүү үр дүнтэй авах гэж бодчих. За тэр дунд арилсан. Өсөж хөгжүүлж. Тэгэж одоо байгаа энэ засаглал, артын нам засаглал байвал энэ хийж хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр хөрөлсөхийн засаг гарч засгийн газар гарч ирснээр одоо бид нар цахаасаа ихэд утаанаас салж чадсан шүү дээ. Тэгээд энэ үег одоо мэдээж 30-40 50% хүртэл бууруулж чадсан. Тэгээд магадгүй энэ засаглал үргэлжлээд авах юм бол дараагийн 4 жилд хэд бид ямар ч утааг болсон байх юм билээ тийм ээ. За баярлалаа амжилт хүсье сонгуульд идэхтэй оролцоорой. Залуучууд гэж гисэн. Сонгуульд идэхтэй оролцоорой гэж уриалчих. За тэгээд энэ уулзалтыг бол зөвхөн буран сумаас та бүхэнд дамжуулж байгаа. За яг уулзалтын үеэр мэдээж одоо хүмүүс цуглаж байгаа учраас цар тахлын үед гаргасан зөвлөмжийн дагуу за гар ариутгах, за маска тогтмол сайн зүүх, за мөн одоо бэлли өмсөх зэрэг одоо заавар зөвлөмжийн дагуу энэхүү уулзалтыг зохион байгуулж байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй болов уу гэж бодож байна. За сайн байна уу та? Сайхан зүч дэн үү? Сайхан зүч дэн, сайн байна уу? За өнөөдөр танаа нутагт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа нэр дэвшигчэд за жаргал толгойн Эрдэнэт, Дамдын сүрэнгийн өнөр болор за мөн Чинбатын ундрам гэдэг нэр дэвшигч маань та бүхэнд уулзалт зохион байгуулж байна. Энэ уулзалт дээр ер нь одоо таны сайшаалтаа хандж байгаа одоо тийм ээ тэр санал сэтгэлд ямар байгаа бол энийг уулзах гэсэн юм тийм ээ. За би өнөөдөр энэ 3 хүнтэй уулзж байгаа тамааш их баяртай байна. За 2012-2016 оны үеийн засгийн газар бол сургууль эмнэлэг цэцэрлэг байсан. Сарын 16 оны үеийн засгийн газар бол сургууль эмнэлэг цэцэрлэг барьж чадахгүй зарцаалаа гэж ярьдаг байсан. Мөнгөн санхүү маань дууслаа гэж ярьдаг байсан. Тийм засгийн газар хүлээж авсан. Тэгэд 2016-20 оны засгийн газар бол ард түмэндээ буян үйлцэн, эмэгтэйчүүд буян үйлцэн, ахмадуудаа буян үйлцэн олон сайхан ажлууд хийж байгаа. За энэ буян үйлдэхийн засгийн газрыг анхаарал үүд талын нийцсэн үнийг бол жаргал тулгын Эрдэнэт сайд гэж боддгоо. Энэ хүн анх одоо суурин зүй тавьсан учраас сүүл залгуулж асан хөрөлсөх сайд бол маш сайн ажиллаж байгаа. Ард түмэндээ буян үйлж байгаа засгийн газар гэж боддог юм аа. За ингээд 2020-2024 онд бол одоо зүүн бүрэнчүүд бол одоо их том үйл явдал их болно. 21 онд Ардын улсын 100 жил, Монгол Ард намын 100 жил,
на 2023 онд зүүн бүрэн санг ажилласан 80 жил 2024 онд зүүн бүрэн сан байгуулсан 100 жил болно. Энэ олон ойнуудыг тэмдэглэхэд анх суурин тавьсан Монгол Улсын намын суурин тавьсан хүмүүсийн үйл ажиллагаа залгамжилж өдний хүчин сайхан залуучд явж байгааг нь баяртай байна. Одоо 3 сайхан залуу явж байна. Тулгын 3 чулуу тужтай хамт усан дуу байдаг. Тулгын 3 чулуун нэг нь унгаачвал та дээрээс нь тоогоо яадаг гэж бид хүмүүс мэднэ. Тийм учраас энэ сайхан ажлын зааж үргэлжлүүлж үр дүнгийн харахын тулд өшөө одоо сайн олон сайхан үйл бүтээж зөв мөрөнд 100 жилийн байгаа өндөр амжилтаа ухтахын тулд энэ олон ойнуудыг тэмдэглэхийн тулд зөв мөрөндчүүд бол аргагүй одоо энэ гурван хүнийг сонгохоос өөр аргагүй болж байна. За нэгдүгээр хоёр дахь нь бол сүүлийн үеийн засгийн газар хийж байгаа ажил бол дуусаг ажил хөн их ажил хөн тэр нь дуусгаж ард юм одоо үр дүнгийн үүсэх хэрэгтэй байна. Энэ буян үлдэж байгаа энэ сайхан засгийн газартаа бид баярлж явдаг. Миний хувьд бол баярлж байдаг. Энэ одоо цааш нь энийг улам сайжруулах хүсэж байгаа. Тийм учраас энэ гурван хүнийг тужид нь гурвангийн хамт энэ сонгож өгөөсэй гэж би ард юмд хүсэж байна. Зүүн мөрөнчүүдэд хүсэж байна. Одоо би 50 гаруй жилийн толбогдсон альбатай байдаг. Зүүн мөрөнчүүдээс одоо гуйж байгаа юм. Нөхдүүдээ энэ 100 жилийн бид нар тэмдэгж түүхэнд үлдэх хэрэгтэй. Хойшүүд үлдэх хэрэгтэй. Тийм учраас энэ гурван хүнийг сонгож эдний ийч хүч сэтгэл санаа бидэнтэй хамт байж ойгоо сайхан тэмдэглэж хойшүүдэд хүлээлгэж өгөө. Тийм учраас одоо гурвангийн багаар нь дэмжиж одоо их хурд гаргаж өгөө. Та бүхэнээс уриалж иншүүл гэж хэлмээр өндөө дахин тань уриалж байна. Тийм л үг хэлмээр. За баярлалаа танд хамгийн сайн сайхан өгсөө. За баярлалаа. За Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын нутгийн иргэдийн сэтгэлийг та бүхэнд бас хүргэлээ. За тэгэхээр түрүүн та бүхэнд хэлсэн цар тахлын үеийн одоо гаргасан зөвлөл заавар зөвлөмжийн дагуу энэхүү уулзалтыг зохион байгуулж байгаа. За гараа хариутгал болоод за маскыг бол бүх хүн тогтмол зүүсэн гараа хариутгсан. За мөн дээр нь одоо гарын бэлийг бас мөсөн байгааг үзэж та бүхэн анзаарсан болов гэж бодож байна. За ер нь зүүн бүрэн сум бол одоо зүүн бүрэн сумд хийгдсэн ажлуудаас үзэж та бүхэнд бас хүргэе гэж бодож байна. За Жаргал талгын Эрдэнэт гишүүн улс их хурлд одоо Сэлэнгийн аймгаас 2 удаа сонгогдож байсан гэд үзэж та бүхэн бол мэдж байгаа бох. За энэ хугацаанд бол замун бас засаг дарга байх хугацаанд Сэлэнгийн аймаг болоо. За тэр дундаа яг одоо бидний та бүхэнд хүргэж байгаа зүүн бүрэн сумд бол засаг даргын хамгийн газрын байр, за спорт зал, замун одоо Ахмадын байр, соёлын төв их засвар гэх мэтчлэн одоо төрийн үйлчилгээ хурч болох одоо энэ бүтээн байгуулалтуудыг хийж өсний дээр за мөн одоо цэцэрлэгт төрийн албаны одоо энэхүү үйл ажиллагаа хурж байгаа одоо байрлах байгууламж бүтээн байгуулалтуудын урсгал засварууд гих мэдчлэн маш олон зүйлүүдийг болоолаас зүүн мөрөн сумд хийж хэрэгжүүлсэн юм байдаг юм байна. За тэгээд өзөгч та бүхэн бас иргэдийн төлөөллөлүүдийг үргэлжлүүлэн одоо тий санал сэтгэлийн сонсё гэж бодож байна. За сайн байна уу та сайхан өсөж байна уу? Сайхан өсөж байна. Өнөөдөр одоо Монгол Ардын намаас нэр төвшиж байгаа нэр төвшигчид одоо зүүн бүрэнчүүдтэйг уулзаад та бүхэндээ уулзлыг явуулж байна. Тэгэхээр энэ дээр одоо бас иргэд маань яг өнөөдрийн уулзалтаас одоо тий одоо яг энэ зүйл нь зөв байх шүү гэдэг зүйлийг бас бодож тунгааж байгаа ах гэж бодож байна. Таны хувьд ямар байна? Ер нь бол төрүүчийн их хурлын сонгуулиас хойш бол маадууд л огт тийм олигтой тийм хөгжил акцтай юм уу явагдаг үлдээ. Одоо уул нь явагдана гэж яриад одоо зам барьна гэж ихлүүлээд одоо нээлт хийгээл байхгүй болчихсон. Тэгээд ер нь одоо энэ сонгож байгаа нүүсүүд маш ихтэнд найдвар хүлээлгэж байгаа. Одоо энийг ахалж байгаа хүн нь бол Эрдэнэт гишүүн бол өөр энэ аймгийн дарга байсан хүн. Зүүн бүрэн сумыг сайн мэднэ. Тэгэхэр бол зүүн бүрэнтэй бол хадж чадна гэж бодож байгаа. Харин одоо энэ Эрдэнэт нартаа хамтарж байгаа, хамтарч бас нэр дэвшчих байх хоёр бүсгүй бол зүүн бүрэнд ер нь танигдсан уусад юм байлээ. Зүгээр сошиал ертөнц юм уу одоо ямар нэг яриа тахтал бол танигдсан юм байлээ. Тэр энэ улсад бол маа зүүн бүрэнд л одоо юм хийнэ гэж бодож байгаа. Тэгээ ялангуяа энэ гурвангийн сонгоцхон бол манай эдийн засаг манай засгийн газрыг бол доктортой ажилуулхад л одоо маш чухал тийм байхгүй гэж бодож байна л да. Засаг доктортой байснаар ер нь дэрэгдэ доктор дэлхийн аж амьдрал яаж мэдлэх юм бэ? Гэхдээ яг ерөөсэйг ихэлжсэн юм тэр чигээр үржилэл үүдэнгөө үсэх байх ч удаад байгаа. Докторгүй байснаар нэг юм ихлэл алгуулчдаг. Эсвэл дундаас нь тасраа өвчлөх юм уу? Эсвэл марцдаг юм уу? Тийм болчиход байгаа юм лээ. Би л тэгж ойлгодог шүү дээ. Би одоо насаараа газар тариндаа ажилласан хүн. Одоо бол
гэртэй гэрийн дэж гэдэг хүртэл байгаа л да. Тээ. Тийм л байна. Өөрсдөө ихэнх бас нэг эднот гişэр хийсэн шиг л юм ээ. Концессийн гэрээр гэрээгээр баригдаж байгаа зам бол баригдана. Одоо ихэнх нь ерөөд бол явж байгаа. Харин тийм бил харин. Тэр ер нь бол жоохон буруу юм. Харин тээ энэ ч нөгөөсөө байхгүй болсон. Эсвэл хин нэгэн өөр хүмүүс энэ зам одоо биел бариулах гэж байгаа юм уу? Ерөн зүүнбэрэнд одоо ганц нэг юм бүтэн байгуулалт байна л даа. Тэр шимэн хэрчмэл тэр одоо нөгөө хүнийг мөөлөд байгаа юм биш л дээ. Дээр дотнод гişүнийг бол жоон жоон хүмүүс шууд миний юугаар одоо ажилласнаар юудаа цаавар шим босч байгаа барьж байгаа нь одоо сэсрэлэг өнгөлгөө одоо сургуулийн тэр нөгөө нэг өргөтгөл мөрцөл юм чинь бод сургууль сонсоод байсан чинь аймгийн хөрөнгө оруулалтаар барьж байгаа юм л нь шүү дээ. Уг нь бол эдгээр бол тэр зам нам бол одоо энэ жил баригдах юм шиг байлаа. Би одоо цагаан уурт Эрдэнэт дарга ярьжсэнийг би сонссон л дээ. Цуцлагдаагүй юм байлаа шүү дээ. Концесс нь бол хүмүүс одоочсон яриад байна шүү дээ. Сонгуулийн шоу болж байгаа сайн гоо алгуурч юм адгүй гэд. Би бол одоо алгуулахгүй хаал гэж бодож байгаа. Найдвартай. Зам бол ер нь хөвд авчир зам уулах чинь хэцүү байд юм энд бас. Ийц тишээ явна машинэрийг унаа тээврээ суулаад энэ гаднаас ногоосоо зүмж их ногоо тарьдаг болсон. Хүмүүс холос ирж авахгүй юм чинь зам мут болохорч. Тэгээ тийм юм хөвж лайнда хөвжнө гэж бодож байна. Ер нь сайхан болно. Энэ уруу бол ер нь доктор нь л хэмжин шүү дээ ерөөсөө тий. Салгал ялнаас байхгүй ер нь энэ урмал. За эндээс гарна Монгол улсад маань ер нь хөрсгөлсөн дахин л гарах бас гэсэн бодолтой байна. Найдвартай болов. Энэ ихтгэл тийм байна шүү дээ. Зүгээр энэ манай энэ чуга хүмүүсийн ярьсан зарим тийм байдаг шүү дээ. Хөрсгөн засгийн газрыг гарахын тулд ерөөс намар нэмчихгүй болохгүй мэн гэсэн яриа яриаддаг байхгүй юу. За тэр ч тийм л дээ. Би бас зөөл их ярьдгий. За баярлалаа танд. Сайн сайхны хүсье танд. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье бас. А өхөрлийн нэр дэвшиж байгаа гурван гишэнд бас маш их амжилт хүсье. Гурван гарах уу хаа. Ерөөлөр. За баярлалаа. За өдөгч та бүхэнд Сэлэнгэ аймгийн Зүүн Бүрэн сумын төв дээрээс мэдээлэл хүргэж байгаа. За энд бол улсын хурлын 13 дугаар төрхт нэр Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа. Жаргал толгын Эрдэнэт. За мөн Дамдын сүрэнгийн өнөр болор Чинбатын Ундрам нар Зүүн Бүрэн сумын төвийн одоо ард иргэдтэйгээ болоод за бас зарим багуудын одоо ард иргэдтэйгээ уулзалт тэгээд явж байгаа. За тэгээд дөнгөж цай бол үзэгч та бүхэнд иргэдийн сэтгэлдлийг хөргөлээ. За иргэдийн байр суурийг хөргөлээ. Өнөөдөр яг энэ сууж байгаа иргэд мөрийн хөтөлбөрийг нь одоо танилцаад явж байгаа иргэдтэй уулзууллаа. За ингээд өргөжлүүлэн та бүхэн бас энэ хүү уулзалтыг дамжуулан хөргье. Тэгээд нөгөө оюутнууд маань өнөөдөр юу судлаад байж ийн гэж дахиад нөгөө өгт тасаараа гутлын тас хийх гэж судалж шээ. Бид нар одоо өнөөдөр энэ хамгийн ойрхон 8 нэрийн барааны дэлгүүр орвол өөрсдөө хийдэг савн байна уу? Гутлын тас байна уу? Дандаа импортоор авчин шээ. Уул нь манай ахмадууд санаж байгаа ах та. Социализмын үед барааны саваа хийдэг байсан шээ. Санаж байна уу? Хийдэг байсан тий. Одоо яагаад болцсон юм бэ? Тэгэхээр яг үүнийг бид нар хийх ёстой байхгүй одоо. Барааны савангаар зогсохгүй гар нүрийн саван. Гутлын тос лаа. Өөрсдийгөө ихэд хангая. Улаанбаатарыг хангая. Тэхэд л энэ чинь орлого байхгүй юу? Маш том зах зээл байгаа шүү дээ. Энэхүнд тэг энэ чинь өрхий ажих уу? Цих. Олон тэрбум төгрөг шаардлагагүй. Ийм ийм боломжууд байгаа юм. Дээр бас манай энэ бүрэнгийн оюутнууд бас яриад явчихлаа. Манай бүрэн сарымсыг брэнд болгочих юмсан бүрэн сарымс гэдэг брэнд сав багла бодлын шийдээд төгөлстэй энэ Улаанбаатарыг хангуулстай ална гэж ярьчихлээ. Нэр үнэн шттэ. Зөвхөн сарымсаараа биш шттэ. Бид нар Улаанбаатарыг хангахд том зах зээл шүү. Тэр нэг агропарк гэд айгүй том агуулах, тэр компани агуулах нааша 22-ын төвчөөр гарч ирэхэд байдаг байхгүй айгүй том. Энэ ямар ногооны агуулах ингээд судалсан чинь сонгон гинэ. Тэгээ ийм том агуулах дүүрэн сонгон идэх юм уу бид нар чинь гэсэн чинь наа чинь Улаанбаатарын хэрэгцээний 50% ч хангах чаддгүй юм гэж байгаа. Тэгэхээр харимсаа хангах л та тий. Тэгэхэд л боломж юм шүү. За тэгээд мөрийн хөтөлбөрт маань маш олон зүйл заалтууд байгаа.
залуучууд руу чиглэсэн, оюутнууд, хүүхдүүд, ахмадууд, эмэгтэйчүүд гээд бүх тал руу чиглэсэн. Макро эдийн засаг, микро эдийн засгийн асуудлууд, тогтвортой засаглал, шударга ёсны асуудлууд бүгд туссан ийм цогц хөтөлбөр болсон шүү. Та бүхний гар дээр очисон байх ёстой. Сайн судлаараа гэж та бүхнээс хүсмээрэн харьцуулж үзээрэй та бүхэн. Бүр шал ондоо байгаа шүү гэж хэлмээрэн. За тэгээд энэ удаагийн манай Монгол Ардын намаас улсын хуралд нэр дэвшүүлж байгаа Сэлэнг аймгийн 13 дугаар тойрогт их сайхан баг хамт олныг илгээсэн байна. Ер нь бол манай хөрсөх ерөнхий сайд бол данд ихэвчлэн шин залуучуудыг авч орсон. Ер нь бол 3 үеийн төлөөлөл байгаа. Та бүхэн сайн хараарай. Зарим намууд бол залуучуудаа боломж олохгүй байгаа шүү дээ. Манайх бол дандаа 99 жилийн түүхтэй нам ч гэсэн цус сэлбэж залуучуудаа боломж олгохдаг нам гэдгээ энэ 76 нэр дэвшигчээрээ харуулж байгаа юм. Ахмад үеийн төлөөлөл байгаа, эдэр насны төлөөлөл байна, залуучуудын төлөөлөл байна. Тэгээ ер нь 3 үеийн төлөөлөл хамтраад аливаа ажлыг хийвэл үр дүн их сайтай болдог гэж би боддгий. Ахмадууд нь зөв чиглүүлэн, зөвлөн, а залуучууд нь маш зоригтой, ирчлээ хурцтай хийдэг. Тэгжээж үр дүн их сайтай болдог. Тэгээ манай энэ 13 дугаар тойргийн хувьд бол сайхан баг хамт олонд олныг илгээсэн байна. Жаргал тулгын Эрдэнэт гишүүн маань Монгол улсын 29-р ерөнхий сайд, манай нутгийн ганц ерөнхий сайд төрийн төшөө туршлагатай хүн байна. Үнэр олор нэр дэвшигч маань бизнесийн салбарт маш олон жил ажилласан, эрчүүдтэй мөр зэрэгцэж ингэж явсан бүтээн байгуулалтын салбарын бизнесмен байна. За миний үед боловсролын салбар. Ингээ бид гурав нийлээд аливаа зүйлийг хийх юм бол баг хамт олноороо маш олон зүйлийг хийж чадна гэж бодож байгаа шүү. Нутаг орныхоо төлөө. Тэгэхээр энэ Сэлэнг нутгийнхаа хөгжлийн төлөө хүчээ нэгтгий гэж уриалмаар байна. Баярлалаа. Сайн байцгаана уу? За зүүн бүрэн суманда олон удаа ирж та бүгдтэйгээ уулзах юм уулзаж арга хэмжээ зохион байгуулж ингэж явсан. За тэр дотор бол бас хоёрч том арга хэмжээ бол миний одоо энэ сэтгэл зүрхэнд бол их сайхан дурсамж одоо үлдээсэн. Та бүгдийн маань энэ их сайхан хөдөлмөрч энэ одоо Сэлэнг нутгийн одоо хөгжлийн түүхэнд ач гавья байгуулсан та бүгдээрээ бол бахархаад бол баршгүй. За бидний цөөхөн монголчууд төслөөр ирээд зүүн бүрэн суманда за гавья тагарномч Нэмжин ах маань энд ч сууж байна. Ингээ гэр бүлтэй танилцаад, ажил хөдөлмөртэй танилцаад, Сэлэг нутгийнхаа хөдөлмөр чар төмнийг бас сурталчлаад зүүн бүрэн сумынхаа одоо бас Игэл Баатруудтай ингээд уулзаад явж исэн цаг маань бол саяхан. За нөгөө төгөр гэдэг юм бол Монголын эмэгтэйчүүдийн холбооны Сэлэнг аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн тэргүүнээр сонгогдож өөдлөн дивжих цаг Урандар эмэгтэйчүүдтэйгээ залуустайгаа ингээд зүү бүрэнчүүдтэйгээ ингэж уулзаж өнөөгийн тулгамдж байгаа асуудал цаашдын одоо шийдэл гарцаа бас тодорхойлж ингэж ирж исэн даа болоод маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр дахин та бүхэнтэйгээ ингэж уулзаж байгаа нь бол уулзаж байгаад бичиг сэтгэлийн талархал илэрхийлээд энэ сайхан халуун нартай дотн өдрийн өдрийн мэндийг хүргье та бүхэнд. За өнөр олор миний би Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр хэрэгжилтийн үнэлгээний газрын дарга. За нийгэм эдийн засгийн хөгжлийн газрын даргаар ажиллаж байгаад за одоо Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн хөрөлсөхийн зөвлөхөр ажиллаж байна. За хүний амьдралд 30 жил гэдэг бол баггүй хугацаа. За энэ одоо баггүй одоо 30 жилийн цаг хугацаанд бол хоёр нийгмийн одоо энэ зааг дээр хүнд хэцүү цаг үед бол бизнесийн салбарт за тэр дундаа бүтээн байгуулалт барилгын салбарт өөрийнхөө амьдралыг бас босгож хамт олонхийн амьдралыг босгохоос гадна Монгол улсын өнөөгийн хөгжилд
одоо жинтэй хувь нэмрээр оруулах ийм сайхан боломж надад олцсон. За энэ боломж бол надад мэдлэг туршлага боловсрол за ариун сайхан туршлагыг бол би болгох ийм сайхан одоо боломж олцсон. За Монгол Ардын намын бүрийн хөтөлбөрт өнөөдөр өнгөрсөн 30 жилийн дүгнэж зэгнэж өнөөгийн одоо энэ нөхцөл байдлыг бодтоор одоо дүгнэж дараагийн одоо алсын хараатай 30 жил 40 жил 50 жилийн одоо ийм алсын хараатай шинжлэх ухаанч маш одоо амжилттай ийм одоо бодлогын бичиг баримт бол боловсрууллаа гэж хувь хүн миний хувьд бол бүтээн байгуулалтын салбарт энэ хөгжлийн одоо энэ салбарт хувь нэмэр оруулаад одоо ажиллаж байгаа хүний хувьд бол ингэж химжиж ингэж ойлгож байгаа. Нөгөө төгөр Монголын эмэгтэйчүүдийн холбооны эмэгтэйчүүдийн зөвлөлийн даргаар сонгогдож чуулган зохион байгуулж 20 мянга гаруй одоо километрийг туулж 10 мянга гаруй эмэгтэйчүүдтэйгээ ард иргэдтэйгээ аав нартайгаа ээж нартайгаа залуустайгаа ингэж уулзаж учирж хилэлцэн ярилцаж сэлэг нутгийнхаа хөгжлийн талаар ирээдүйн одоо хөгжлийн одоо санал санаачлалын талаар бас ингэж ярилцах юм боломж ингэж олдсон байж байгаа. За энэ одоо 100,000 одоо ээж нарын энэ одоо 100,000 ард иргэдийн хүсэл бодол санаа өнөөдөр миний хувьд Монгол улсын ерөнхий сайдын зөвлөхийн хуваар за мөн одоо Сэлэнгэ аймгаас сонгогдсон Багхурлын гишүүний хуваар Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт төв тодорхой санал санаачлал энэ зорилтуудыг бол дэвшүүлэхэд бол бас хувь нэмэр оруулж чадлаа гэж үзэж байгаа. Бидний өнөөдөр зорьсон ажил маань бол өнөөдөр бодлогын бичиг баримт хууль эрх зүйн одоо төвшөнд бүхэлдээ хэрэгжих одоо ийм боломж бүхий одоо гэрээ байх хэрэгтэй. Тэгэхээр энийг одоо энэ бодлогын бичиг баримтыг бол Монгол Ардын нам бол боловсруулж чадлаа гэж үзэж байгаа. Энэ бодлогын бичиг баримт дээр бид нар өнөөдөр менежментийн хувьд үнэхээр одоо туршлагын хувьд эрдэм мэдлэгийн хувьд хувь нэмрээ оруулж чадах юм бол өнөөдөр манай Сэлэнгэ аймагт бол хөгжлийн одоо энэ гарц эхлэл шийдэл бол бүрэн хангагдсан гэж бол үзэж байна. Яагаад тэгж байна гэхээр өнөөдөр бид Атрын 1 2 3 дугаар аянд маш сайн хөтөлмөрлөж маш сайн эвлэлтэн нэгдэж маш сайн багаар ажиллаж энэ стратегийн чухал ач холбогдол бүхий энэ салбарт өнөөдөр сэлэнгчүүдийн үүрэг гавьяа бол маш сайхан амжилттайгаар хэрэгжиж чадсан. Ийм хөдөлмөрч сэтгэхүйтэй уус учраас өнөөдөр Монгол Ардын намын дараагийн 4-р аяны хөтөлбөрт бол бүрэн бэлтгэгдсэн уус гэж бол миний хувьд бол харж байгаа. А тэр агуулгаараа өнөөгийн бид нар ивлүүлсэн байж байгаа. Эмэгтэйчүүдийн, ээж нарын, ард иргэдийн бидний одоо хоорондоо ярилцаж үнэхээр одоо тийм ээ ирээдүйн одоо энэ асуудал дээр санаа зовж санал санаачлал гаргасан хүмүүсийн энэ одоо үзэл бодол бол амьдрал дээр боддоор хэрэгжих ийм одоо боломж үүссэн. За барилгын салбар гэдэг бол өнөөдөр за хөдөө аж ахуйн салбарч мөн ялгаагүй. Маш саглуугаттай, хариуцлагатай, зарчимтай. Одоо ажиллаж хөдөлмөрлөхийг бол шаарддаг ийм салбарууд. Тэр энэ эрдэм мэдлэгийг бол бас тодорхой төвшөнд авсан хүний хувьд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр дээр тусгагдсан байж байгаа зорилтуудыг өнөөдөр Сэлэнгэ аймгийнхаа хөгжилд ард иргэдийнхаа орлогыг нэмэгдүүлэх, айл өрхийн одоо орлогыг нэмэгдүүлэх хүний одоо хөгжлийг одоо эрхэмлсэн, хүүхдүүдэд боловсралтай болгосон, нийгэм ирээдүгэ гэрэл гэгээтэй болгосон мод зүлэг тарай цэцэг дунд бид нар одоо амьдрсан ийм одоо сайхан нийгмийг бий болгохын төлөө зогсоохын төлөө өнөөдөр өнөөг хүртэл одоо сурч боловсрч
бий болгосон энэ ариун туршлага бол одоо улс орныхоо хөгжил тэр дундаа сэлэнг нутгийнхаа төрлөх нутгийнхаа хөгжилд бол ашиглах цаг нэгэнт ирсэн гэж бол бодож байгаа. Тийм ч агуулгаараа өнөөдөр Монгол ардын нам бол 13 дугаар тойрогт бидний одоо бас энэ ийм онцлог бүхий өөр өөрийн гэсэн салбартаа бас өөрийнхөө нэрийн хууцыг бас өнгө төрхөөрөө үлдээж чадсан ийм сайхан баг хамтлагыг бодоод өнөөдөр сэлэнг нутагт маань илгээсэн үнэхээр том үүрэг, үнэхээр том хариуцлага гэж хүлээж авч байгаагаа та бүгд илэрхийлэхийг хүсэж байна. За, Монголын эмэгтэйчүүдийн холбооны Сэлэнг аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн тэргүүнээр сонгогдсоноос хойш баггүй хугацаанд маш их олон ажлыг бол хийж амжуулсан. За, энэ одоо хийж амжуулсан ажлын хүрээнд бол та бүгд маань дандаа хамт байж багаараа гүйцэтгэж үнэхээр одоо энэ хөгжлийнхаа төлөө сэтгэл санаа тавьж ахмадууд нь зөвлөж идрүүд нь гар биеэ одоо тэгэ шамлан оролцож залуучууд нь бол бас одоо ингээм хамтарч ийм сайхан одоо баг хамт олныг бол өнөөдөр бүрдүүлж бид нар ингэж ажиллаж байгаадаа бол маш их баяртай байгаа. За, энэ ажлын хүрээнд бол өнөөдөр бид нар Оросын холбооны улс, бүгд найрамдах Солонгос улс од бас албан ёсоор айлчлал хийж тэдэнтэйгээ бас ярилцаж за мөн одоо хоорондоо туршлага судалж бүгд найрамдах Солонгос улс бол технологийн хувьд, за Оросын холбооны улс бид нар бол одоо соёлын хувьд, за мөн одоо хамтын ажиллагаа бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн хувьд маш их олон зүйлийг бол бас бид нар мэдж бас хамтарч ажиллах бас ийм сайхан одоо гараагаа эхлүүлсэн ийм сайхан туршлагатай мөчүүдийг бас бид нар бий болгож чадсан. За, энэ агуулгаараа ч гэсэн өнөөдөр бидний одоо энэ зэрэгэлдээ оршиж байгаа сумандаа бид нар одоо эхлэл болгож хашаанаасаа 50 саяыг үйлдвэрлэе гэдэг урандор өнөөдөр хүлэмжийн аж ахуйг одоо эхлүүлсэн энэ ажил маань бол маш их сайхан амжилттай түүчилж байгаад бол үнэхээр их баяртай байгаа. Энэ ажил маань 2 жилийн дараа, 3 жилийн дараа, 4 жилийн дараа Сэлэнг нутгийн маань бүх айл өрхүүдэд бүх хашаанаасаа 50 саяыг үйлдвэрлсэн. Хүнсний ногоогоо бид нар өнөөдөр тарьсан эдийн засгийн чадвартай үр хүүхдийнхээ боловсролд санаа тавих, санаа зовхгүй зам бид бүтс бүх юм нь одоо шийдэгцэн. Сумын хөгжил дээцэгтэй хүрсэн. Нийгмийн харилцаа өнөөдөр бүгдээрээ сайхан гэрэл гэгээтэй ад жаргалтай. Ийм одоо төвшөнд одоо хүрэх, ийм одоо ажлын эхлэл боллоо гэдгийг бол та бүхтээ хэлхийг бол хүсэж байна. За, нөгөө төгөр гэдэх юм бол энэ 100,000 одоо ээжүүд 100,000 ард иргэдүүдийн санаа бодлыг бас ингэж нэгтгэж өнөөдөр Монгол ардын намын мөрийн хөтөлбөрт бас зорилт болгож дэвшүүлсэн байж байгаа. За, энэ зорилт бол өнөөдөр энэ зорилтын хэрэгжилт өнөөдөр мэдээж одоо менежмент бас одоо энэ хийж гүйцэтгэх одоо цар хүрээ, технологи, санхүүжилтээс шалтгааллах ажил боловч гэтээ эхлэлийн бол бид тавьж чадлаа гэдэгт бол бүрэн дүрэн итгэлтэй байгаа. Өнөөдөр бид нар Сэлэнг нутгаа 5 бүст хуваагаад хөгжүүлэх боломж бол байна. Өнөөдөр бид хэдий болгон 500 төгрөгч хүрэхгүй ноос нэхийгээ ингээд хаягдтал болгоод ингээд хаях юм бэ. Өнөөдөр хэдий болтол бид нар өнөөдөр төмсөө, дууванга, улаан одоо манжинга зүгээр түүхий дээр нь 200 төгрөгөөр өнөөдөр бид нар ингэж тарж ургуулчаад 200 төгрөгч хүрхээргүйгээр өнөөдөр бид нар намар одоо яалтчгүй одоо зойрын асуудал болон тийм ээ бусад өөр одоо ингээд тулгамдж байгаа асуудлуудаас болоод өнөөдөр бид нар ингээд зах зээл дээр 200 төгрөгөөр ингэж зарах хэрэгтэй юм байна. Бид нар хөдөлмөр гэдэг зүйлийг сэлгэгчүүлдэг. Хөдөлмөр гэдэг зүйлийг хөдөлмөрийн үнц юм, үнэлэмж, үр шим гэдгийг бол дэндүү мэддэг ард түмэн. Тэгэхээр өнөөдөр энэ одоо мэдлэгээ хизээч хуучраагүй энэ сайхан хөдөлмөр гэдэг одоо энэ тийм энэ хөрвөх чадар гэдэг энэ сэтгэл зүгэ энэ ур чадараа бид нар
өнөөдөр дэлхийн чиг хандлах болон үндэсний хэмжээний хөгжлийнхаа одоо бодлоготой уялдуулах асуудал байна. А энэний чиг баримжаа энэ мандалл дээр бол миний би хүчин чармааж үнэхээр одоо энэ бодлогын зорилтууд өнөөдөр сэлэн нутаг дээр бол хөрсөн дээр нь бууж яг хэрэгжих тал дээр бол үнэхээр хүчин чармааж бол ажиллахаа үгээр илэрхийлж байна. Өнөөдөр бид маш одоо энгийн жишээг ингээд татаад үзэх юм бол Зүгийн бал яаж вэ? Зүгийн бал бид нар өнөөдөр экспортод гаргана гэж 20-30 жил ярьсаар л байна. Өнөө хүртэл бол бас тэр нь бол бяцхан одоо урсгалын төвшөнд бол бий болсон боловч гэхдээ тийшээгээ бол нийт сэлгэгчүүдийн хувьд бол жим татагдаагүй байна. Гарт зам бий болоогүй байна. Энийг болгох ёстой. Болгох боломж ч байгаа гэдгийг бол бид нар өнөөдөр бизнесийнхаа загварчлалаар одоо бий болгосон. Ногоог бид нар яагаад зөвхөн түүхий дээр бодох гэж байна? Өнөөдөр улаан манжин нэг хилэн 2500 төгрөг байна. А гэтэл улаан манжиг бид нар өнөөдөр хатаагаад бяцхан ингээд технологийн боловсруулалтанд оруулаад пакетлаад ингээд дэлхийн зах зээл дээр гаргахад өнөөдөр 85,000-аас 181,000 төгрөгөөр зарагдчихжээ. Өнөөдөр ноос нэхий бол зүгээр ингээд хог хаягдл болоод 500 төгрөг сайн Эрдэнэ дэвтэгч маань хэллээ тийм ээ. Боол бохны мөнгө ч хүрхээргүй одоо ийм нөхцөл байдал ийм л байна шүү дээ. Энийг сэлгэгчүүд бид нар яаж засч чадах вэ? Өнөөдөр бид нартай яг адилхан ийм мал ахуй эрхэлж байгаа Австрал улс. Ноосо сайхан боловсруулаад нэхий болгоод үндэсний хэмжээний брэнд бүтээгдэхүүн өөрсдийнхөө гутлыг бас ингэж юу жижиг гэдэг одоо 10 жил бол бид нар бол бас энэ гутлаар бол гангарлаа. Нэг юм гутал 560,000-аас 120,000 төгрөг байна. Бид нар ерөөсөө хоорондоо өрсөлдөхгүйгээр бүсчлээд ингээ хөгжүүлэх юм бол ажилтнуудын одоо бүсчлэгийг бол бид нар хийж чадах юм аа. А үүгээр дамжуулаад бид нар өнөөдөр ажлын байрыг шимэгдүүлж чад. А нөгөө төгөр гэдэг юм бол эцсийн бүтээгдэхүүн нэмээ үртэг шингээсэн эцсийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж үн өртөгжүүлж Дэлхийд танигдсан үндэсний хэмжээнд за мөн одоо дэлхийд танигдсан экспортын зах зээлийг зорьсон ийм одоо ажлуудыг бол хийх бүрэн боломж өнөөдөр Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр дээр тодорхой тусгагдсан. Импортлогч орноос экспортлогч орн руу шилжих энэ зорилтуудын хүрээнд бол шат дараатай, сэгцтэй, системтэй ийм бодлогын одоо зохицуулалт бичиг баримтыг бол боловсруулалт хийсэн учраас өнөөдөр бид сэлгэгчүүд бид өнөөдөр экспортын зах зээлийн анхдагч аймаг байхын төлөө бүгдээрээ хүчээ нэгтгэж хичээн зүтгэцгээе. За миний би 3 хэлтэй хүн байгаа юм. Орос хэл, солонгос хэл, англи хэл гэж. За орос хэл бол үнэхээр одоо чухал гэдгийг бол манай сэлгэгчүүд бүгдээрээ мэдж байгаа. Бидний хувьд бол бид нар хөрс зэрэгэлтэй мөнхийн түүхэндээ бол сайхан харилцаатай байж ирсэн. Амжилттай түүхийг бүтээж чадсан. Цаашдаа ч одоо бид нар бол маш одоо өргөн цар хүрээтэй энэ дипломат харилцаа бол явагдлаа гэдэгт бол итгэлтэй байгаа. За бүгдээр нь солонгос улсыг бол би яагаад ингэж онцолж ийна гэхдээ юу бас энэ солонгос хэлээрээ бас гангарчмаар байгаа юм л да. Ер нь бол би өөрийгөө нэгтгэж яах тэр магтаад өгдөггүй. Яг өнөөдөр ингэж бас одоо ингэж тийм нэр дэвшигч нар өөрсдийнхөө талаар бас ингэж танилцуулах юм боломж олдож байгаа учраас би бас одоо та бүгдтэй бас өөрийгөө илүү ойлгох одоо шаардлагатай гэж үзээд ингэж бас одоо давуу талуудаа илэрхийлж ингэж ярьж байгаа юм шүү. Бас энийг бас ойлгороо тийм ээ. За солонгос хэл гэдэг бол миний хувьд бол оюутан насандаа амьдралынхаа бас одоо хамгийн чухал одоо амжилтын эхлэлийг одоо эхлүүлсэн гол түлхүүр нь бол чадсан ийм одоо хэл учраас би одоо энэ хэлийг эзэмсэндээ бол өөрөөрөө бол маш их бахархдаг. Тэгээ бас их баярладаг. Солонгос яа харахгүй одоо технологийн дэвшилтэд
одоо тэргүүн игнэнд одоо явж байгаа ийм уус байж байгаа. Газар тариалангийн бүсийн хувьд гэдэг юм бол Сэлэнг аймгийн хувьд гэсэн технологийн бол бас энэ шийдэл энэ дэвшилтүүдтэй бол яг харахгүй бас хоорондоо бас хамтарч ажиллах ийм одоо гарц шийдлүүд бол байгаа. За тэр агуулгаараа ч гэсэн өнөөдөр эмэгтэйчүүдийн холбооны үйл ажиллагаа эхлүүлмэгц бүгдээрэн дэх Солонгос улсад жижиг дунд үйлдвэрлэлийг эрхэлж байгаа эмэгтэйчүүд, Оросын холбооны улсад бас одоо энэ бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдийн уулзалтыг зохион байгуулж хамтарч бид нар санамжчиг үзэглэж Сэлэнгийн одоо эмэгтэйчүүдтэйгээ хамтраад дараа дараагийн одоо хамтын ажиллагаануудыг бас өрнүүлэх ийм сайхан ажлыг болоод эхлүүлсэндээ бас баяртай байгаа. За энэ ажлынхаа хүрээнд бид нар 200 гаруй За үзэгч та бүхэнд мэдээллийг Сэлэнг аймгийн зүүн бүрэн сумаас хүргэж байгаа. За Монгол Ардын намаас нэр дэвшүүлж болох за Сэлэнг аймгийн сонгуулийн улсын хурлын сонгуулийн 13 дугаар төрөг. За жаргал тулгын Эрдэнэт Чинбатын Ундрам за мөн Дамдис өрөнгө өнөр болор гээд нэр дэвшигчд маань зүүн бүрэн сумын иргэдтэй уулзал тэгээд явж байна. Тэгэхээр та бүхнийг бас иргэдийн төлөөлөлтөд уулзалж. За сайн байна уу та? За сайн байна уу? За сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна. Намаг намжлын боён жаргал гэдэг. Аа за. За та жоохон ийшээ зогсоорой. За. За тэгэхээр өнөөдөр нэр дэвшигчд Монгол Ардын намаас нэр дэвшигчд тийм ээ? Ард иргэдтэй та бүхэндээ уулзалт хийж байна. Тэгэхээр танилцуулга хийгээд за мөрөө төлбөрөө одоо яриа тавьчихын. Тэгэхээр энэ дээр танд бас одоо таны сэтгэлд үлдсэн тийм ээ? Танд одоо таны за энэ зүйл нь зөв юм аа гэсэн зүйл одоо нэрлэвэл. Аа Эрдэнэт цайд юм бол нэг цалинтай ээж хөтөлбөр байна. Тэгээд насны ишиг байна. Эрүүл Монгол хөтөлбөр байна. Тэгээ шүү. Одоо хэрэг. Оюутны нэг зөэл. Тий, эдгэр зүйлүүд нь бол хамгийн сайн одоо хэрэгжиж байгаа тий. Тий, эдгэр одоо нэмж хэлэхэд энэ хар замтай л болмор. Засмал зам. Тэгэхээр өнөөдөр бас нэг гишүүн хэлсэн тийм ээ. Улсын хурлын гишүүн жаргал болгоо Эрдэнэт концессийн гэрээ ол цуцлагдаагүй. Цуцлагдсан асуудал бол байхгүй. Тэгэхээр ард иргэд маань санаа зовох зүйлгүй гэдэг хэлсэн. Энийг та хоёр нь юу гэж бодож байна? Энийг дэмжиж байна. Тий. Энэ нэг буруу ойлголт байгаа гэсэн. Буруу ташуу ойлголт орсон мэт. Энийг сая сайд өөрөө юу асан? Шид тий хэлсэн шүү дээ. Тий. Энэ зам яг л. Энэ зэлтрээс Сэлэнг хүртэл хар зам тавина гэдэг. Тэр хөтөлбөрөөр хэрэгжнэ гэдгсэн сая. За. За тий та доктортой хөгжлөг ирнэ үгүй гэж бодож байна. Доктортой хөгжлөг. Доктортой засгал байх хэрэгтэй байсан тий. Тий. Энэ бол За та сонгогчтой хандж үгүй жил. Сонгогчтой хандж манай энэ гурван гишүүнийг бол багаар нь дэмжээрэл гэж хүсэж байна. Тий. За баярлалаа танд. Амжилт хүсье. Сонголтоос сэтгэвтэй болцоорой. За баярлалаа. За ингээд нэр дэвшиж байгаа гурван залуу бол яа харахгүй бидний одоо төвлөрсөн төлгөөт эдийн засгийн үед одоо бүтээн байгуулалтанд оролцож байсан айл гэрд үр хүүхэд нь болж өндийсэн ийм сайхан залууч бол энэ өдөр хүрэлцэн ирсэнд нь одоо эдгэр хүний хувьд би таагуудаа их бахархаж байна. Ялангуяа өнөр бол маань сая үгийнхээ ихэнд одоо надыгаа их сайхан цоллоо. Би өнөр болдын хүчинд бас тэр монголчуудын одоо зураг авинд орж миний монгол сэтгүүлд орж их олон танигдсанд би дүүтэй их баярлаж байна шүү гэдэг бас дахин хэлье. За миний энэ бахархал бол би энэ зүүн бүрэнгийн сангийн аж ахуйн 250 одоо зөвхөн газар тариаланд ажилладаг трактор компанийн удирдах ажилтан ийм 250 хүнийг удирдах 30 гаруй жил зүтгэсэн юм хүчийг төр засаг минь үнсэнд нь би баярлаж авдаг юм аа. Атрийн 60 жилийн агаар цол хэрэг мөн авах гэж олон хүн зүүн Сэлэнг аймгаас тодорхойлолтод явсан. Тэрний тавд нь багцсантай би өөрөө уран энэ зүүн бүрэнгийнхаа тариаланч энэ сууж байгаа хамт олондоо би бахархдаг юм. Энэ хамт олондоо би өнөөдөр баярцгаа дахин илэрхийлмээр байна.
За ондрын багш ондрын багшиг би одоо өөрийнхөө түүх намтар ном сэтгүүлээс одоо уншиж сайн судалж мэдлээ. За бас ингээд хүн амьдрал баян их ингээд тойроо ингээд яваад яваад байх юм бол монголчууд бие биенээ таньдаг мэддэг. Гэтэл би өөрийнхөө гаралтай хүн. Гэтэл одоо худ уурга янз бүрийн жугам журмаараа бас ингээд их сайхан одоо юм гэгээлэг соёлтой айлын гэгээлэг юм охин хүрээд ирсэн юм байна. Өөрийнх нь ярьж байгаа цэгцэлж байгаа ажил хөдөлмөр үйлс нь бол их өөдрөг. Үнэхээр одоо энэ төрийн төшөө болчоор юм үсгийг хүрээд иржээ. Миний одоо октодын нэгэн адил юм охин хүрээд ирсэн байна. Би одоо танд их баярласан шүү. Та бол одоо ямар ч үсэн энэ багаараа энэ манай нутгийн сонголтонд багтаж нэр гарах болно гэдгийг би дахин дахин хэлмээр байна. За ингээд та гуруудаа улам их амжилт хүсье. Төрийн төвшөө болцгаая. Тэгээд ялалт байгуулсны дараа хамтын хүчээрээ бүгдээрээ уулзцгаая. Та гуруудаа амжилт хүсье. Одоо ирэхээр нь уулзандаа, асуундаа, давландаа гэтэн бас бодолтой хүмүүс байгаа бол одоо энэ цаг мөчид бас асууж лавлаад ах ярилцах юм уу да. Эсвэл дээр уха бид нар бас өдөрт бас хоёр сумаар явж байгаа. Тийм учраас бас асууж лавлах юм уу да. Аа энэ төмөр очруугаа. За. За баярлалаа. Тэгээ урд нь асуултаа асуучихсан дээр байх тийм ээ. Би энэ дөрөв зургатар хурдын хурдын харшилтаа. Тэгээд тэр нэг сочтын юу тэтгэр энэ зээл аваагүй ахмадуудын ахмадууд одоо 1 сая төгрөний ваучер олгоно гэж ярьсан. Тэрийг мөнгөжүүлэх асуултыг дэр болдсон их хурдаар тавиад. Тэгээд тэрийг энэ 6 дугаар сард багтаж мөнгөжүүлэх тийм тогтоолыг батлах шиг болсон. Би буруу сонссон уу яасан бэ? Эрдэнэтээр та надад дамжиж өгөөч. За хоёр би өгөөд уусгачихъя. Тэгэхээр одоо энэ олон нам дотроос одоо маш олон нам байна шүү дээ. Яг өнөөдөр гэж байгаа тийм ээ. Одоо хийж байгаа ажил нэг одоо цагтаа байгаа манай нам л байгаа байхгүй ардын нам. Буснуу дандаа одоо ирээдүй тийм ээ. Ирээдүйн цагийг харж баах юм одоо дэвшүүл ярьж байна шүү. Энэ дээр өдрөөс манай намыг өдөр баттай дэмжих хэрэгтэй. Би энэ суманд олон жил ажилласан хүний үүд энэ суулж байгаа одоо цэмэр маний дүүнэр байна. Надтай хамт ажиллаж байсан уус байна. Манай намын энэ 300 үг одоо хамт олдоор нь дэмжиж өгөөрэй гэж хүсэж юм аа. За тэнгэр нам сонд дээрээс би одоо өнөр бодор гишүүний юу өнөр бодор гишүүний ууштар мэдихтэй юм байна. Өнөр бодрын одоо бас юм уншсан. Энэ охиныг хэч уншсан. Эрдэнэ утаргыг би тань л да. Тэр өнөр удаа нэг өргөн сэлэн мөрөн гэдэг нэг юу найргал бичсэн байна лээ. Хүнээр бичүүлсэн байна. Тэрнийг та одоо болов дуу болгоод их сайхан байна. Тэгээ 1993 онд энэ зүүн хараад нэг алийн дүгнэх цуглаан болоод тэрэн дээр энэ одоо чулуун хүү гаяат бямж гаяат болоогүй юм шиг. Тэгээ сэлэнгийн буудай гэдэг дууны үг тэнд зохиолч байсан байхгүй би тэгэхэд тэнд байсан да. Тэгээд тэр гурван цагтд хурал хийгээд тэр дууг зохиогоод дуулсан. Гэтэл тэн дээр тэр хөдрийн тижээлэн ачхан юм хөдрийн сумын дараг Хашбаатар гэдэг хүн хэлж байсан да. Сэлэнгийн буудай гэж хэлчихээ. Тэгэхээр энэ явахгүй. Одоо тэгээд сэлэнгийн буудай бол маш том дуул сүндийн базарсад гэдэг залуу одоо Нямбу даргын юуны юу хэлцэн дарга байсан да. Тэр одоо байхгүй. За цааны шиг энэ сэлэн мөрөн гэдэг нь маш гоё уусан байна лээ. Үг нь би уншсан. Тий. Танд бас баярлалаа. Маш сайхан хийсэн байна. За одоо ингээд хийр хамгийн сүүлд хэлэхэд одоо би бараг 80 хүрчээ. Одон сонгуульд оролцлоо. Одоо ингээд ер нь энэ гурван залууг л нөхд минь. Одоо тэр би хэллээ шүү дээ. Хамгийн одоо одоо цаг дээр байгаа нь манайх байхгүй. Тийм ээ? Дэвшүүлж байгаа юм нь одоо цаг ярьж байна шүү дээ. Бус нь бол дандаа ирээдүйн цагийг л ярьж байна. Тэр хэзээ болох юм бэ? Одоо нэг хүн хоёр хүн сонгодог нөгөөдүүд нь ингээ явахгүй шүү. Нөгөө их ярьсаар ятлаа айгуур нөгөө
Эрдэнэ Батбаргийн үлгэрээр юу Эрдэнэ Батбаргийн хэлдэг шиг огцрох уу? Нэрэш одоо би яг л үннийг хэлж байгаа. Тэгээ энэ гурван залуугаар дэмжиж тэгэл одоо ерөөсөө юм бол хүрсэх их сайхан залуу байна лээ. Яг үнэн хэлсэн шүү дээ. Нэг өсний гоож байгаа юм шиг нэг өсний одоо тэгж хэлж байгаа байхгүй тийм ээ. Энийг миний ард түмэн хүлээж аваарай. Би засаг дарга энд өсөө байгаа бууралт ажилласан хөө. Та нарт гуй одоо надад ондоо гоох юм байхгүй. Баярлалаа. За та хүнд энэ өдрийн мэд төргийа. Өнөөдөр бид одоо сайхан үйл болж байна. За би 2012 оноос 2016 оны дурсчий. Тэр үед ч бидний жихэнд тэгэд зарцаалаа, эмнэлгээр чадахгүй, сургууль зарцаалаа, тэтгэл төлөмжийг нэмж чадахгүй зарцаалаа. Улс маань мөнгөгүй болоод гэж сонсдог байсан. За 2016-аас 20 онд юу сонсож байгааг бол тэгж олон сургууль байгуулаа, ингэж олон цэцэрлэг байгуулаа. Одоо тэтгэл төлөмжийг тэгж нэмлээ, цалин гэдэг 2-3 удаа нэмчлээ шүү дээ. Ахмад тэтгэл шин тэгж тэглээд өгчлөө. Тэгж зам барьж байна. Одоо сайхан сайхан ажил хийж ингэж ингэж ярьдаг болсон. За энэ ярьдаг засгийн газрын анхны одоо үү таалгыг би жаргал тулгын эрдэнэт нээж өгсөн гэж боддог. Энэ нээж осон үү дээр ажилласан Хөрөсөхийн засгийн газар бол одоо энэ ард түмэндээ буян үлдэж байгаа засгийн газар гэж бодож байгаа юм. Олон хүүхдүүд, олон эмэгтэйчүүд, олон одоо аав ээж нэр, олон одоо оюутнууд, олон ахмадуудыг энэ засгийн газар буян үлдэж байгаа. Тийм учраас та бүхэн баярлаж өгдөг шүү буян үлдэж байгаа засгийн газар та гэж хэл одоо дамжуулж байгаа. За 2020-с 24 онд одоо манай зүүн бүрийн том том ойнууд болно. 21 онд одоо ард түмэн Монголд байна. 2023 сангийн аж ахуйн 40 жил, 2024 зүүн бүрийн сум байгуулалт 100 жил болно. Энэ олон 100 жилийг бид нар энийг суурийн тавьсан одоо анхны суудлын дандаа Монгол ардны гишүүд байдаг. 21 онд ч надад зур дурсаад хийчих. Энэ автомобилыг чөлөөлж аваад төр засгийн газар байгуулалт манай сумаас анхны сайтурж байсан бидний сайхан гүж анхны сургуулийг байгуулж байсан хүн дөрөв мотороны нэг дарга нь одоо зүүн бүрийн хүн байдаг садын базар садч хүн байдаг энэ хүн одоо хийжсэн тэр байтугай цэгийн жанжин түгийг ойж байсан монголын эмэгтэй хүмүүс анхны эмэгтэй зүүн бүрийн норжин мөгж эмэгтэй байсан ийм одоо түүхтэй сум шүү энэ сумын чинь 100 жилийн одоо ирэх одоо 24 онд болно за энэ сайхан ойнуудыг бид нар ажлын өндөр амжилт гаргаж түүх болгон үлдээж байна. Энэ түүхтэйгээ сайхан тэмдэглээд хойд үедээ бид нар дахин 200 жил ажиллаж хүлээлгч ажил бидэнд байна. Ийм учраас бид нар энэ бүхнийг бодож энэ гурван хүнийг сонгох хэрэгтэй гэж бодож байна. За тулын гурван чулууш гурван сайхан залуу гэж байна. Тулг гэдэг та хүмүүс нэг чулуу нутгаар хоёр нь яадаг үлээ дээрээс нь сайн хазаа явчих тийм ээ. Тэгж болохгүй. Ийм учраас энэ гурван хүнийг багаар нь дэмжиж өгөөрэй гэж би одоо энэ зүүн бүрсэнтэй 50 гаруй жил холбогдож Ахмадын хойд та хүмүүс гуйж байна, хүсэж байна. Дахин та бүхнийг багаар сонгож гурайлж байна шүү. Бүгдээрээ. Тэмцэхүү. Асуултууд байна өөр. За тэнд. За төрийн төлөөгөө сонгогдохоор хурцж бидэнтэйгээ уулзалт хийж байгаа. Хийж байгаа. Та бүхэндээ миний өдрийн амар амгалан ойлтгож хүндэлж мэдлээ. Та бүгдийг ирэхээс өмнө та бүгдийн гаргасан материалыг үзэж та бүгдийн удам өгсөл ажил хэрэг чанар хийсэн ажил бүтээсэн зүйл тэгээ хойшд хийх бодлого зорилгоо чинь ойлгож мэдсэн. Энийг бол их талархалтай хүлээж авч бидний ажил амьдралд хэрэг болох зүйл гэж итгэж найдаж гэр орон ахトゥ нартаа олон жил хэл цахиж ярьж байгаа. Ингээд монгол хүн бол монголын баялаг. Тэн дэстрон эрдэнэ хүн бол бүр илүү баялаг. Энэ эрдэн мэдлэгтэй та бүгдийг төрүүлж өсгөж дараа нь эрдэн мэдлэгт сургасан та нарын ээж аав баярлаж байгаагаа бас хэл жилийн хэлэхэд таатай байна. Та нар бол бүгд сэхэцэн ажилтан
малчны гаралтай ийм хүмүүс юм аа. Тэгтэн эрдэм носурч хүний газар өвж хөл тавьж нүд тайлж олон улсын хэл мэдж өөрөө хэлбэл нүдэн нээсэн мэлми одоо өндөр их болсон одоо ийм улсууд байна. Ингээ та нартын тавьж байгаа энэ зорилтууд бол биелний идэвхтэй бат идэвхтэй найдвартай байна. За энэ ирж байгаа энэ сонгуул энэ сонгуулийн энэ жилүүд бол онцлогтай. Энэ бол 21-р зуун ардын энэ ардын хувьсгалын 100 жилийн ой болно. Энэ 100 жилийн ой бол 21 оноос эхэлсэн учраас одоо 100 жилийн ой болно. Тэгэхээр 100 жилийн ой болоход энэ манай орон энэ одоо манай намыг эхлэхэд 600 мянган хүнтэй бичиг үсэг мэддэг харанхуй үдүүлэг өсөлт төржилт муутай юм хүмүүс байсан. Тэгтэл одоо энэ нам 100 жилийн дотор энийг одоо хүний 3 сая гаруй болгоод бүгдийн эрдэм намтай болгоод одоо захаа савн улсууд гадаа дотоодын 2-3 улсыг хэл мэддэг болчихлоо шүү дээ. А тэгээд соёл боловсролтой болгоод уртнаас удаан жаргадаг болгоод ингээд хүний ой ухаанд асар их зүйл хийж өгсөн явдал бол энэ намын өвчт. Энэ намын 100 жилийн зөвтгөл гэж би одж үзэж ойлгож байд юм аа. Эхдээ энэ намыг өдөрч усан усуд нь манай засаг төрийн өдөрлөгчд байгаа юм шүү дээ. Эхдээ жишээлхийн бол манай Шилэнгээс одоо сая Самахуу дарга ирчихэл байна. Шилэнг бол 5 хаан уустай төрийн төшөө болох хүн Шилэнгэд энэ Шилэн аймагаас байх ёстой. Энд одоо бид тухайн бомцондын нэрч дээр юу 10 жилийн сургууль гэж байна бас төр төсчсэн хүн. Одоо энэ их эрдэнтегийн Бимбаяв юу Алтан бүлэг сумын хараанд гарсан төрсэн хүүхд гэж байгаа. Ингээс эндээс болоод эрдэмтэд номтой их ухаантай ийм улс төрдөг ийм устай ийм ундтай ийм уултай ийм нутгаас төрсэн хүмүүс ээ. Тэгтэр энэ 100 жилийн хааг тэмдэглэхэд бол 100 жил болсон манай намынхан нэг тархилж толгойлж өтөрдөж улсаанд өчиж явж байх нь одоо гарцаагүй чухал шударга үйл явдал гэж бодож байна. Ийм учраас одоо би бол ахトゥ олголаа. Одоо намайг тэр Ахмад Эмтэр гэдэг улсын тухайн ахトゥ баг 3-400 жоод улс байна. Эдэн дотор бол одоо ардын намынхан ч байна, ардчс намынхан ч байна, нам бус ч байна. Энэ аль болгоод би санаа ногоон хэлж энэ амьд жоо цагтаа бас хэрэгтэй зүйлүүд чиглүүлж явахсан ийм бодол сэтгэлтэй байдаг юм аа. Тэгээд би энэ сүмд болж байгаа энэ уулзалтуудаар бүгдээр нь уулзаж тэр хийж байгаа хэлж байгаа үгийг сонсож бас зөв чигээр нь жаачвалг ийм учиртай ийм агуулгатай ийм хоон ингээд өнөөдрийн энэ болж байгаа уулзалт орон юм цуглсан сайхан ийм уулзалт болж байгаа нэр нь сүүл үед ингэж олон хүн цуглаж бас нэг ийм ийм ярьж байгааг уулзсан байна. Сонин сайхан байна. Ингээд таа бүгд байна одоо их эрдэм боловсралтай их нүд тайлж юм утсан учраас хүний хой тоонд ортол сайхан зүйл ярьж байгаа юм их баярлаж байна. Ингээд та нара энэ зорьсон зорилттой биелүүлж ажил амьдралдаа хэрэгжүүлж байхыг яг байна гэдэгт итгэж байна. Ингээд ирэх сонгуулийн дараа та бүгд маань эн тоос усгсан замаар шиг засмал замаар хэлэл зулн толгой дохиж ирж эн тэ эн одоо энэ аюултай өвчнийхэн ард нь гараад коронавирус өвчний ард нь гараад хөлөөвтэй уулзаж учирч сайн сайхан ярьж яхийн ерөөл дэвшүүлээ. Ингээ та бүгдийн хэлсэн ярьсан бүхэн сэрхэжлэн бүйлцэн бүтэж өглөө болон өдрийн дайвуулж өдөр болон хүний сайн дайвуулж таарсан болгосон таатай сайхан үг сонсож хийсэн ажил чинь хаа яваа газраа дэмжиж эвтэй найртай ирчтэй хүчтэй нөлмий бат мэдми томглог оршиж байхын ерөөлийг төвшүүлж та бүгдийн явсан зүгт ард түмэн сүүнийхэн дэжиг өргөж алхан дээрөө төргөж байгаа сайн гэж залбирья. Та бүхдийн 16 буйын дэлгэрх болтугай, та бүхдийн 16 буйын бадрах болтугай,
та бүгдийн 10 цагаан буян үржиг болох уу? За өнөөдрийн уулзалтанд хүрсэж ирсэн нэр дэвшигч нартаа энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За ахмадууд маань нэгэн сайхан өгүүлбэрийг хэллээ. Би яг нь Сүм бүрэн суманда бас эмчээр 30 жил ажилласан. За мөн сумынхаа эмэгтэйчүүдийн байгууллагад бас тодорхой хэмжээгээр ажиллаж ирснийхээ хувьд энэ Сүм бүрэн мөн одоо ер нь манай суманд ч биш, манай улс их оронд манай эмэгтэйчүүдийн маань эзэлдэг байр суурь, за эх орондоо гүйсгэж байгаа хувь нэмэр бол маш их чухал байдаг. Тийм учраас энэ эмэгтэйчүүдийнхээ төлөөлөл та нартаа одоо бас үг хэлье гэж би бодлоо. За асуултын хувьд бол яг уу төсгөлд нь яг асууя. За бид бол өнөөдөр нэр дэвшигч нарга бол сайн мэдчихээн. Мөн одоо анх Эрдэнэт дарга маань энэ сумын клубт яг цэл залуу яг л одоо энэ ундрам доктор шиг сая цэл залуухан орж иж бас нэр дэвшиж яхад нь би бас бид нар бас уулзаад баярлж ийсэн. За тэр хэмжээгээр одоо өдөөд улс их орондоо одоо ялангуяа улс их залуу монголчууд залуучууд ахмад үеийн би энэ биднийгээ төлөөлсөн одоо улс орноо аваад явах чадвартай ийм мундаг туршлагатай басан энэ гишүүн маань өнөөдөр сайхан хоёр эмгтэйг дагуулад ирлээ. Бид бол мэднэ. Энэ маань юу гэхээр зэрэг улс орныхоо хөгжлийг удирдахад төрийн тэргүүн төрийн толгойд бол эмгтэйчүүдийн маань эзлэх байр суурь жигээр нэмэгдчих ёстой. За энд бол эмгтэйчүүдийн арга ухаан, за эмгтэй хүний ажил гэдэг чинь ямар нарийн байдгийг гэдгийг бол манайхан бол мэдж байгаа. Дүнгэж төрсэн хүүхдээс ахуулаад тэр хүүхдээгэ хөлд орох. За Эрдэнэ боловсрол юм хөл ингээд хөлийн дөрөөнд гарын ганцхан түрхэд эмгтэй хүн их хүний нарийн ухаан хэрэгтэй. Би бол мэднэ. Би бодвол манай Монгол улсад тийм ээ одоо цааш цаашдаа үр хойш нарга өсгөн байжлахад энэ эмгтээчүүдийнхээ бас энэ нөхцөл болсон гүшөө сайн ангаж өг. Бид одоо үр хүүхдүүд бидний хойш үе эх орны амж явах хүмүүсүүд маань л энэ үр хүүхдүүд маань зөв одоо мэдлэг боловсролтоос шалтгаалахгүй мөн хүмүүжил суур хүмүүжилнэ. За эх орондоо эх орны оронч гэсэн сэтгэлгээ гихмишлэнгийн маш олон юм хэн суулгаж өгөх вэ гэхээр эмгтээчүүд маань байдаг. Эмгтээчүүд бид нар чинь ар нуруунд дээр одоо үр хүүхдүүдийнхээ боловсролыг үр хүүхдүүдийнхээ одоо хоолонд хувцас сунар ирээдүйд ямар хүн болох гэр орныхныгаа бүхий ачаа үүргийг гүйцэтгэж явдаг. За энэний одоо гол төлөөлөгч болж байгаа энийг одоо ихтгэлтэйгээр энэ эмгтээчүүдийнхээ ихтгэлийг бүлээж явах энэ хоёр эмгтээгээ дагуулад ирж байгаа Эрдэнэт гишүүндээ талархлаа. А энэ хоёр эмгтээтэй ялангуяа одоо өнөр болор нэр дэвшгчтэй манай сумынхан бол бүгд мэдчихэж байгаа бах эмгтээчүүд үнэхээр тулж ажилладаг. Энэ эмгтээгээ анх бид нар одоо ингээд хүлээж авч таньсаж бидний төлөө маш уурхаа маш дайчин ажлуудыг зохион байгуулж ирсэн. За ундрам докторыгаа одоо бид нар мэдлэгтэй чадвартай. За ингээд ерөнхийд нь базаад ингээд хэлэхэд өнөөдөр манай Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа энэ гурван хүн маань мэдлэг боловсралтай. Мөн ажлын тодорхой туршлагатай. За мөн тодорхой зорилготой, зорилгондоо хүрэх тодорхой тактик юм а бүгдийг боловсруулсан ийм хүмүүсүүд юм байна. Мөн одоо энд манай залуучуудаас ч гэсэн нэр дэвшиж өөрсдийнхөө хүсэл зоригийг бах бас хэлэх бах гэж бодож байна. Тэгэхээр миний хувьд болохоор зэрэг одоо та гуравтаас зөв бид ихчүүд эмгтээчүүдийнхээ өмнөөс одоо баяр хүргээд ажилд нь амжилт хүсье. Хамгийн одоо та нарын ха ярьсан энэ зорилтуудаас маш олон зүйлүүдийг бид нэр сонслоо. Өнөө маргаашгүй бидэнд хэрэг үр дүнгээ өгөөсө. Энэ маань ингээд хэрэгжээд энэ сайхан юмны эсийн үр дүн гарахад болохол гэсэн бодол байна. Мэдлэг боловсралтын ажилхан дайчин шаргуу ийм байж ч одоо энийг биелүүлэх бах. Энэ ажилд нь одоо амжилт хүсье. За. За. Өнөөдөр энэ багаараа ирж зүүн бүрэнгийн ард түмэнтэй уулзах хийж байгаа гурван энэ сайхан залуу усуудыг хараад сэтгэл сайхан дүүрэн байна. Яагаад ингэж байна гэхээр урд нь бол нэг хүн ирээд Монгол улсын ерөнхийлөгч юу ерөнхийлөгч ерөнхий одоо улсын нийт төвчлээгээд нэг хүн зөвшөөрлөд одоо багаараа ирсэн би энэ бол маш
үндэсгэдэ хүлээж авч байгаа. Энэ бол яагаад гэвэл нэг асуудлыг нэг хүн шийдэхгүй хамт олон шийддэг. Тийм учраас багаараа юм шийдвэл тэр нь хүрэлтэлдэ болдог гэдгийг над ойлголт нэгдүгээр төрсөн. Хоёр дугаарт нь юу хэзэрэг би энэ одоо энэ улсын хурд нийт юу нийл төвшж байгаа. Энэ нам одоо нийл төвч бүх хүмүүсийг бүгдээ одоо намд түүхэн бүгдээ судалж үзлээ. Монгол ардын намын мөрийн хөтөлбөр тэр зорилтууд тэр төвшүүлж байгаа асуудлууд. А энэ ярьж байгаа асуудын одоо яриас өөрийнхөө бодлоо дүгнсэн дүгнэлтэд хэлэхэд ер нь урд жилүүдийн сонголтоос арай илүү давшингуу басан болов уу гэж би дотор дүгнэж байна. Яагаад ингэж хэлж өгөх вэ гэвэл одоо энэ би өөрөө даад хүрч байгаа хүн. Тэгэхэд би энэ нам уст удирд гаж нэлээ хийж явлаа. Одоо тэрнийдээ гарч хаад ингээд тун гоогч явсаа одоо туул хараад явж байгаа юм. Энэ хүмүүс бол ер нь хөдөлжөөвөл бүх юм бүтдэг. А гэвтээ дэвэл аянда яврахаг хүн өөрөө мэдчихэж байгаа. Гитэн зүдийгээд бүгсэн тантайгаад явдаг. А түгүү юм хийж байгаа хүн яах вэ зэрэг дандаа юм сэтгэж явдаг. Толгой дээр. Өнөөдөр үгүй хүм хараад үгүй гэж боддог. Тэр шиг өнөөдөр энэ гурван залуу кей гэсэн бодол байна гэж би дотор ховдод зүгэнж байна. Миний ховын хүм бодлоо шүү. Гэхдээ энэ бүгдийг манай зөв мөрөнгө ард түмэн маш их зөв ойлгож хүнээ зөв сонгох хэрэгтэй. Нөгөө талаар нэг надад нэг хэлэх асууж өгөөд гурван эрдэнэ бат нэр төвч чинь одоо энэ төр. Гурван эрдэнэ бат байна. Гурван эрдэнэ батыг усууд яах вэ? Сольчихоо дээ гэсэн ус их байна. Хоорондоо. Дармуусууд бичиг үс мэдэхгүй усууд байна. Дамдаа ороод ингээд нэр дугуулгаад сандардаг хүн байна. Тийм ээ? А зарим ус утгаар одоо яаны анаг ус байдаг. Одын анзы асууд байдаг. Ийм учраас тэр гурван нэр төвч эрдэнэ батыг бол маш ялгаатай энэ сурталтай хийж байгаа бол ард түмэнд зүв ойлголмоор байна. Тихгүй бол энэ бас энэ гадуур бас тийм яриа байгаад байна. Одоо 3 эрдэнэ батыг манай Сэлэнгийн эрдэнэ бат батчны нэр ямар эрдэнэ бат гэдэг үү гэдэг асууж байгаа юм. Тийм үс байна мэн. Энэ нэг биш юм бол энэ биш. Энэ бол амьдрал асуудал. Энэ бол цааш тоос анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Нөгөө талаар бас эрдэнэ бат агаас би нэг зүйлгээр тодруулчих гэж бодож байна. Энэ бол эрдэнэ бат арга одоо ерөнхий сайд байсан. Тэгээ ерхий сайд байж ахта эрдэнэ дотор яг нэг татварын талаар болоод нэг юу ач бас нэг хоошоо ухар огцорсон болов уу гэж ийм яриа. Энэ зүүмөр бас гис бол газыг яриа гарч ийн. Энтэр бата бас энэ ард түмэнд зөв ойлгох хэрэгтэй. Хүн аж хийх гэж хүний хүмүүс ямж хүн авчдаг. Ямж асууд гарддаг. Тэр үгдэг хүмүүс зүв ойлгох хэрэгтэй байхгүй юу? Алдаагүй хүн гэж байхгүй. Хүн бол алдаа гаргадаг. Тус хүний алдаа дээр алдаа гаргаж болохгүй. Хүн тэр хүнийг аль хор хийж байгаа бүтээж байгаа зүйл. Одоо эрт батагийн аймаг хийсэн бүтээл аваа тагма зөндөө байна. Ороо даасаад наадмын талаар хагаж байгаа шүү дээ. Ингиж юм хийж байгаа хүнээ ингиж яаж байгаа юм уу ачилж болохгүй. Юм бас юм төр хэрэгтэй. Гэж ингэж өвдө боддог юм аа. Түмсээ та бүгд энийг бас цааш таваас нэлээ анхаарч болов бодож байна. Ингээд та гуравда амжилт хүсье. Наа ингээд зөв мөрөж үзсмээр бас хүнээ хэцүү олж зөв сонголт хийгээрэй гэж та бүдээс уриад ий та. За тэгэхээр байна уу? Аа за. За өнөөдөр энд төрөлцөн ирсэн одоо их хурлд нэр дэвшиж байгаа гурван нэр дэвшигчтэй тэр нэрийн одоо энэ бэ бүрэлдэхүүнд зүүн бүрэлдэхүүнийхээ өмнөөс болон ахмадуудынхаа өмнөөс одоо мэдчилгээ төшөлье. За тэгээд би та бүгдийн мөрийн хөтөлбөр одоо тэр бүгдээс чинь уншин танилцлаа сая ч гэсэн одоо тодорхой сайхан ярьлаа. Ямар ч байсан нэг эрүүл мэндийн хувьд дал гарцсан юм байна та. Энэ зэрэгтээ явж чинь болоо болоо гэд гаргахгүй үзээд гаргадаг эрүүл мэндтэй болно гэдэгтэй итгэлээ. За тэгээд одоо бас надад нэг санал ч гэхүү та бүхэнтэйгээ хуваалцахад энэ би ч одоо ногоо жоохон оролдоод байгаа хүн байгаа. Тэгээ энэ ногооны талаар би нэг жаах юм яриу та гэх дөрөв бол тэр ногоог одоо сайхан бакетлж бариад ингээд одоо гоё болгоод зарнал гэж байна. А тэр болно л доо
бүгдээрээ нийлээд хийхэд тэр болохгүй юм байхгүй. Тэгэхдээ хавар бид нэр айгүй өндөр үнэтэй үрээ хөдөлтөд тавчдаг. Намар болохгүй зэрэг өнөө ногоо минь Улаанбаатарт очиод борлох нь битгий хэл борлуулах газар олдохгүй тэнд чөөгдөөд энэ цагдаа тургуулад явдаг бид нар. За тэгэхээр зэрэг энэ дээр бас нэг би одоо ер нь их л хэлж байгаа юм да энэ талаар чи одоо Эрдэнэт дараа бол ер нь мэдчил байгаа ванзарч гой өнөөхөө л ярьж байна да гэж. Тэгээ энэ нэг сайхан нэг бийлээ олчихсаа доо гэж би зөв бүрэнчүүдийнхээ өмнө сүсэж байгаа юм. Хоёр дугаарт зүүн бүрэнгийн сарымсыг брэнд болгоно гэж яригдж байна. Болно бах л да тэр болно. Гэтэл Улаанбаатар шуум паприк дээр чинь одоо өр Монголын ч юм уу би очиж үзээгүй. Хятадын ч юм уу ирээд сарымс тарчаад яг манайх шиг сүлжээд Монгол яаж зарж ийнү тэрийн шиг өдр өдр тэр бас дээр чинь зүгээр хитэн зуугаараа ирээд басын чэнжид тэрийн ч юм бөөнд жавал бидний нөгөө муу сарымс чи яах вэ? Нэгдүгээр иймэрхүү жижигхэн, жаахан иймэрхүү томхон болно. Тэдний ч одоо баг биднэрийн барьдаг дунд гарын шаасан шиг сармис хэлж байна. Тийм болохоор биднэрийн юм цогцохгүй одоо манайхан чинь Монгол хүний сонирхол гэдэг чинь тэгэл одоо нөгөөх нь 25, 30, 50 хамаагүй. За энэ өндөр үнэтэй юм бэ? Энэ сайн юм байна гэж аавна. Бид нар борлуулах гэж ядаад 10, 12, 15 гэж зогсож байна. Өнөөх байхгүй. Нэг иймэрхүү асуудлууд гардаг. Төмс чихэд одоо нарийн ярих юм бол өнөөдөр дэлгүрт байгаа ноожийн цаас цэвэр усны үнэнд хүрхгүйгээр зах зээл дээр зардаг шүү дээ. Хамгийн овор ихтэй. Тэгээд юутай үн өндөр. Намар хавар одоо бид нар ч 7-800 авна. Тэнд очиод 450-500 өөр хөрүүлдэйдийн заяа. Шуудаа төмс 12,000-аар сүйдтэй болохоор 10,000-аар зардаг бид нар. Би бол амьдрал дотор нь байж идэг. Тийм учраас энэ намар ногоо зардаг хамгийн их борлогддог газар хаана вэ гэвэл тэр басын чин дээр чэнжүүдтэй бид нар тэр басын чин чэнжүүдийн тэр айхтар ард түмэнд өндөр үнээр өгдөг юм ин бид хар дээрээсээ басын чин ардтай талтны засмал зам байгаа. Тэр айлуудын байшингийн өмнө тэнд зогсоо зарчмаар бахаар басынхан чин цагдаа нарт мөнгө өгөөд нөгөө цагдаа нар нэрэд биднийг торгоод өгөөд идэг. Тийм учраас энэ ногоог зардаг нэг аттайхан шиг газар бидэнд олоод өгөөч. Намар болох зэрэг. Хоёр дугаарт одоо нэг агуулгын склад гэдэг нэг юм одоо зойр байдаг шүү дээ тийм ээ. Тийм юм одоо яригдал ээдгийн. Тэгээ одоо болов бас бид нар нэг тэр хотод яагаад зойр хүсээд ийм гэвэл бид нар бас ойрхон байх гэдэг шүү дээ. Хэрэгцээтэй үед нь хэн нэг нь долгарын дондгийн ногоог орлуулчаасай гэж. Марчтд урамшуулл гэж одоо юу гэнэ ямаанд ч гэнэ хил норлуурамд ч гэнэ 20 сая төгрөг өгөөд юм. Тэгэхдээ ногоочдод 2 төгрөг чиг алга. Ногоочд руу юусаа хардаг хүн алга. Гэтэл Улаанбаатарын ард түмэн Монголынхоо ард түмнийг ногоогоор хангамж гэж яриад байгаа. Тэгэхээр энэ ногооч хөөрхий газрын хөрөстэй 10 хоруугаа сайтл ноцсож байгаа ногоочдын нэг жаахан ботцоосой гэж та бүхтээ санал болгож хэлж байгаамаа. За хоёр дугаар. Зүүн бүрэн гэдэг болвол минут нь болсон уу? Зүүн бүрэн гэдэг болвол мод байдаг бай. Модгүй газар. Хоошо ард тийшээ явна. Хэнийх цагаан нуур зэгтэр хоёр унсан унагийн хийсэн хөрөөгийн арайл нөгөө хүнтэй шорон дацраад ичихгүй. Энэ муу цагаан хашаанд бол олон ашигтан доо хөөх амт. Тийм бодхоо зэрэг энэ нэг манай зүүн бүрэн хоёр га газрын нөхч жоод араан байгуулсан өөрсдөө жоохон гомдол яриад байгаа бол би бодлоо хэлж байгаа шүү. Тэгээ энд нэг араан байдаг. Энэ арамын мод өнөөдөр бензиний үн 1394 багтлаа төр засаг буулгаад өгч яхад ер нь юм буулаа гэж энэ чэнжүүд энэ бизнесийн улсуудын барааны үн өрдөөч буудгүй. Тэгтэл энэ модны үн анх нэгдэхдээ 50 хайтл модоо 50,000-аар өгч ирсэн. Одоо 90 болсон. Уу энийг арай нэг жаахан бууруулаад өгдөг тийм бодол байна уу гэж Эрдэнэт дарахтаа ааса хүсмээр байна. Энэ дээр нэг бодоод тэрнийг яриад хэлээд өгөөч те. Одоо ид хашаага
юма барьдаг цаг болчиход байна. Одоо ойд нэгтгэлээ зэрэгэл тэгээ нөгөө банцнууд нь 220 80 мэдгүй миний мэддэг байхгүй ийм тоонууд орж ирдэг. Тим учраас Эрдэнэ батархта энийг сонирдуулахад нэг арамын модыг нэг ард түмэнд нийцсэн үнэнд нэг зохицуулаад өгөөч гэж хүсмээр байна. Сая одоо миний ярьж хэлэх юм ер нь тэгээд боллоо. Тэгээд та бүгдийгээ ийм сайхан залуу хоёр сайхан боловсон үчнийг хоёр гартаа хөчлөөд орж ирсэн Эрдэнэ бат гишүүндээ баяр хүргэе. Тэгээд та бүгдийгээ одоо миний бодол болж өгвөл багаартан дэмжихийг л хичээ зүтгэж байна. Тэгээд та бүгдээ ажлын амжилтыг хүсье. Дээр гарахаараа биднийгээ битгий мартаарай. Наригаа шүү. За тэгээд тий их баяр. Зургаан сая төгрөгийн минь чөлөөлөөд өгсөн та бүхэндээ их баярлаж байгаа. Өршөөгөө. А өргөө байсан хөгшчүүд минь нэг сая төгрөгийн олгоод өгчөөрэй гэж хэлсэн. Өршөөгөө. За өнөөдрийн бидэнд уулзалт хийж эргэн төвшөндө дэвшиж байгаа гурван гишүүнтэй болно. Мөн нутгийнхаа зам олондоо өдрийн мэнд дэвшүүлье. За бидний итгэлийг хүлээгээд төр засагтай төвшөө болох гэж байгаа энэ гурван гишүүндээ эхлээд нэг бас нэг үг хэлчихвээ. За юуны манай сайд одоо хүрэл сөх өмнөхөр засаг газрын зоригтойгоор үдирдэж байна гэж ард хүм бас үнэлж байгаа гэдэг та урам мань бас дамжуулаад өгчөөрөө. Ер нь Монгол гэдэг нэр бол зоригтой хүчтэй гэдэг утгатай өвгнээс үүсэлтэй байдаг. Тийм учраас хүрэл сөх бол үнэхээр зоригтойгоор хайж хэлж байна. Тэр хэлж байгаа үг нь бол үнэхээр өөрт итгэл өгч байна. Бид тэр зоригжуулж байна, урамшуулж байна гэдэг энэ үгийг ард хүмний өмнөөс дамжуулж өгөөрэй гэж та бүхэнээс хүсэж байна. За тэгээд зоригтой байж хийсэн ажил нь бол тэр зоригтой хүрдгийг бол бид нар мэдж байгаа. Тийм учраас та нар үнэхээр нэг баг болж ажиллаж байгаа гэж үгүй бид та гурав тэр хүнээ сайн одоо төвшөөд тэгээд зоригтойгоор зорьсон зорилгыг биелүүлээрэй гэж ингэж хүсэж байна. За энэ манай энэ боловсролын талаар тодорхой бас зориг хүч гаргаж яваа өндөр багш бай багш юм бэ? За энэ үндэ үнэхээр талархаж байна. Би одоо боловсролын байгуулт насаар ажиллаж титул тарсан багш хүн байна. Аа тэгээ одоо энэ улс ардын аж ахуйн төлөвөө зорилт хийхээс эхлээд одоо үеийн хүртэл би хөдөлмөрлөж яваа. Аа тэгээд яг хөө манай нам бол одоо үнэхээр дээрээ бол хүчтэй юм. Доороос ихс яг хөө бас чадлаар манайхан ажилддаг юм аа. Тэгээд сайнтай муутай хүн байдаг. Тэгэхээр сайн муу бас ажлын явдлууд бас байдаг. За энийг анх манай чадлалтны хүмүүс нь өөрснөө анхаарна мэдтэй. Энэ тэр нэр хилээж яах вэ? Заагаад яах вэ? Тэгээ энэ үнэхээр төр засгийнхаа болог шийдвэрийг манай ард хүмүүс бол биелүүлнэ. Ингээ та гуравтай үнэхээр ихтгэл хүлээж гинэ. А болор өнөр болорыг бол би бүр сайн мэднэ. Бид нар удаа хавар зөндөө уулзаж ярилцж байсан. Тий. А тэгээд таагуртай үнхээр ихтгэл хүлээгээ. Таагур маань ард өмнөхөө төлөө бидний одоо өмнөөс төр засагт маань ард өмнөхөө бодол сандыг хөргөж байдагт нь талархаад та бүхний цаашдын ажил амьдрал чинь сайн сайхны хүсгийг ялдам төрдөө үнхээр зүтгэлтэй хүмүүсийг олоо сонгоцсон байна. Таагуртай үнхээр талархлаа. Тэгээд манай энэ сумын ард тэмэн ер нь манай намын нөхөд багаар нь дэмжиж өгөөрэй гэж та бүхнээс хүсэн үлдэж байна. А тэгээд цаашдын одоо амьдрал ажил хөдөлмөр тэгээд улс төрийн тэг үйл ажиллагаанда үнэхээр зоригтойгоор Монгол гэдэг нэрээ хадгалаад зоригтойгоор тэмцэлээ хийгээд зоригтойгоор үгээ хурцаар тавиад зоригтойгоор ажил үйлсээ урагшлуулж яваарай. Та бүхэнд итгэл байна шүү. 51% нь манай Сүмбал дэмжин би бүр баттай итгэж байгаа. Тэгээд тэрнээс цаашаа бүрсэн. За баярлалаа та нарт амжилт хүсье. Сайн сайхан багаараа. За. За би та хэдийн асуусан асуултанд хариулчихъя. Бас хариултынхаа өмнө биднийг одоо багаар нь дэмжнэ гэж ерөөлөө харилсан эрхэн буураа цаа буурлуудтай одоо би бас чин сэтгэлээсээ талархлаа илэрхийлж байна. Та эдгээр нь одоо уртнаас л удаан жаргаарэ.
За. Тэгэхээр энэ тэтгэврийн зээлгүй байсан ахмадуудтай бас ваучер олгоно гэдэг ингээд шийдвэр гарсан. Тэгэ энийг одоо яг хөө бидний одоогийн нөхцөл байдал маань энийг зөвхөн Монголынхч биш тийм ээ. Дэлхийн эдийн засгт, улс орнуудын эдийн засгт бол нэлээд хүндхэн юм байдлууд бол бий болчиход байгаа. А бид гэхдээ одоо ямар ч байсан өөрийнхөө бүх бололцоог ашиглаад ажлын байраа хадгалж үүдэх ахмадуудтай бас дэмжлэг туслацаа болох энэ бүхэл зөвлөлүүдийг бол хийж хэрэгжүүлээд ингээд явж байгаа. За тэр нь бол одоо шинэ хүүхдүүд 100 сая төгрөг олгох одоо албан хаагчдын нийгмийн даатгалын шимтгэл болоод хүн амын орлогын татварыг хөнгөлөх гэх мэтлэн ингээд нэг бас нэг эдийн засгаа томоохон нэмэр болох үйлдэл ордог болоод очиж хөөс ийм юмнууд дээр бид нар бас дэмжлэг нь үзүүлье гэдэг энэ шийдвэрүүд бол гараад ингээд явж байгаа. Миний би бас энэ хямралаас гарах энэ коронавирусын цар тахлын үед одоо ямар арга хэмжээ авах үед гараад ингээд ажиллаад эдгээр шийдвэрүүд бол гараад явж байгаа. Ер нь бол одоо бавч энэ том очрох хаана явж байна? Байна. За. Тэнд сууж исэн. Тэгээд юу 2021 оны 5 сард мөнгөжүүлэхээр юм шийдвэр гарсан байгаа за. Тий, 21 оны. Одоохондоо бол бас яг мөнгө олгоно гэхэд бол жоохон хэцүү байгаа учраас мөнгөжүүлэх асуудлыг бол 2021 оны 5 сард шийдъя гэж ийм шийдвэр гарсан байгаа шүү. За. Татвар нэмсэн асуудлаас олж огцорсон гэдэг. Би өөрөө нөгөө ерхий сайдаар томилогдоод за эдийн засаг маань ийм хүнд байна шүү. Уучлаарай одоо. Би ард түмэндээ таалагдахгүй шийдвэр гаргаж магадгүй байх шүү гэж та бүхэндээ хэлжсэн. Санаж байгаа бох тийм ээ. Тэгэл одоо таалагдахгүй шийдвэрүүд гаргахаас өөр аргагүй байсан. Би улс орноо дампуурл руу навч явснаас ард иргэдтэй таалагдахгүй шийдвэр гаргаад огцорсон нь миний хувьд бол дээр байсан байна. Тэгм учраас би таалагдахгүй шийдвэрүүд гаргасан. Гаргасан хүрээндээ одоо ажиллаа гэсэн. Одоо огцорсон гэж би бол ярьдгүй шүү дээ. Ажиллаа гэсэн гэж ярьдгаа. Тухайн үедээ би ч гэсэн бас тэгжэл санал тавьжсэн. Ам хамт олондоо. Тэгм учраас яг үхээр мэдээж одоо ард түмэндээ таалагдахгүй шийдвэр гаргасан. Тэр таалагдахгүй шийдвэр гаргах шаардлагыг олон улсын валютын сан бидэнд тавьжсэн багхгүй. Даал гарын нэм шаардлага тавиад энийг одоо хэрэгжүүл. Энийг хэрэгжүүлвэл бид нар танарт дэмжлэг туслацаа үзүүлнэ. Үгүй бол үгүй. Ийм шахалтанд дунд манай засгийн газар ажиллаж байсан юм аа. Тэгээд одоо мэдээж ард түмэн таалагдахгүй шийдвэр гаргахаар сөрөг хүчин яаж зүгээр авах вэ? Бид нар л одоо нэлээд дайралтууд ирсэн тийм ээ. Тэгээд тэр дайралтуудыг бас намжаахан одоо нэг гал онтраахаар гэж ярьдаг тийм ээ. Манай засгийн газрын одоо огцрох ийм асуудал байсан шүү гэдэг бас таа бүхэнд хэлье. За би бол одоо та бүгдийнхэн дунд төрж өсөө та бүгдтэйгээ хамтдаа ажиж амьдраад ингээд явсан үл дээ. А манай банзарч шигч бол одоо бүгдийн сайхан ярьлаа сая тийм ээ сайхан ярьсан. Тэ үнэхээр одоо би чи аймгийн дарга ухтаа нэг итгэлийн зээлмэйл гэл нэг өгдөг байсан шүү дээ. Нэг давар ногооны өр мөр авахтан зориуллаад тэрийгэ би өнгөрсөн 16 оны сонгуулиар Монгол Ардын намын мөр хөтөлбөрийг боловсруулах ажлын хэсгийн ахлагч жохтой оролцсон байхгүй юу? Сэлэнг аймагт ийм итгэлийн зээл гэдэг зүйл хэрэгждэг байсан юм аа. Энэ нь бол ногоочлолт маш их хэрэг болдог байсан гэдэг. Тэгээд мөрийн хөтөлбөртөө оруулсан одоо итгэлийн зээл олгох тэр хууль эргэцүү орчныг бас бүрдүүлээд ингээд орхисон байна. Цаашаа би нөгөө түрүү тогтвортой засаглал хэрэгтэй байна гэж хэлээд байгаа юм. Энэ одоо хөрөнгө зүйн засгийн газрын хийж байгаа ажлыг цааш нь өргөжлүүлэх хүн хэрэгтэй байна гэдэг аахгүй. Өргөжлүүлэх хүн хэмээн байхэр хөрөнгө өөрөө тийм ээ. Өөр хин нэг хүн гараад ирвэл тэрийг дөрөвний миний хэлсэн жишээнүүдээс үүдэлтэйгээр үргэлжлүүлэхгүй болчих гээд байгаа байхгүй юу? Тийм учраас энэ болгон дээр л одоо та бүхэн маань одоо дэмжлэг туслацаа үзүүлэч гэж хэлээд байгаа нь энэ юм аа. За тэгээд мэдээж одоо энэ хүнсний ногооны үнэтэй холбоотой асуудал бол их төвхтэй. Би одоо та хэдтэйг бүгдөөрөө яриад яваад байдаг. Урамшууллыг яаж олох вэ? Тийм ээ? Тарсан гаагаар нь олох юм уу? Хураасан ургацаар нь олох юм уу? Борлуулалтаар нь олох юм уу? Яг хүнсний ногоон дээр ингээд тооцоод үзэхээр альгээр нь ч олох боломжгүй болчиход байгаа байхгүй. Альгээр нь ч олох боломж байхгүй. Тарсан гаагаар нь олгыг ихэр хитэн тоон ургац сурааж авсан юм битгэ. Тэ мэ? За хураасан тооноор нь олгыг ихэр энэ бол ногоочин байгаа учраас хин нь хит гэж хэлхийг бас мэдтгэ. Борлуулалтаар нь олгыг ихэр ногоочдын хүнсний ногоочин шууд хэрэглэгчтэй очиж. Одоо чи үр дээрээ бол аж ахуй нэгжүүдээр дамжаад байна шүү дээ. Ногоочдын болго шууд хэрэглэгчтэй очиж. Тэгэхээр тэрийг бас тооцох арга байдаг.
Тэгэр одоо яг үхээр манай намын бүр хөтлөрт ерөөсөө ногоочтой дэмжихийн тулд тэр гаднаас орж ирж байгаа тэр ижил төрлийн бараан дээр нь татвар ногдуул яг заасан байж байгаа шүү. Тэ. Тэгэх юм бол бас ногоочд хамаагүй том дэмжлэг болсон тийм ээ. Тэгээ одоо тийм бодо байдлаар мөрийн хөтлөртөө тусгасан. Энэ чинь нөгөө янз бүрийн байдлаар арга сам хайж хайж байгаа хамгийн эцсийн оновчтой хөдөлгөөн юу вэ нөхөр энэ л гарч ирж байгаа байхгүй. Тийм учраас одоо хүнсний импортоор орж ирж байгаа хүнсний ногоонд татвар ногдуулна гэд. Одоо бол юм бас хуулийн төсөл мөсөнд боловсруулагдаад явж байгаа л да. Тэгээ одоо 30% гээд явж байгаа тийм ээ. А бидний хувьд бол бас нэг дэлхийн хөдөлгөөний байгууллага байгуулалттай байгуулсан гэрээ байдаг юм аа. Тэр үрэндээ л одоо тэр хувь хэмжээгээр нь татвараа ногдуулах бах. Анкер бол манай ногоочдын хувьд бол үйлдвэрлэж бүтээгдэхүүн бас зах зээл дээр өрсөлдөх энэ болцоо боломжтой бий болно тийм ээ. Тийм. А би тэгээд энэ хүнсний ногооны үрийн асуудлыг бас шинжилгээ та бүхэнтэйгээ яриад бид нар өөрсдөө өрөөөө үйлдвэрлэж чадахгүй нэгээр та их чинь заримдаа нэг тэжээлийн байцаан байцаа төмс үүсний үр мөр авчир тариад нэг балраагүй нэг хэсэг тийм ээ. Тэгээд тэр нүү ямар үрээ мэдхгүй өөрсдөө үйлдвэрлэж чадахгүй болчраас тийм байгаа юм баггүй. Тэгээд би өөрийнхөө нөгөө өнгөрсөн хугацаанд чи би чинь 26 дугаар тариг дээр нэг дэвшсэн. Тэгвэл ногоочдын бүлгийг цуглуулж байгаад бүлгээр нь тэрэнд бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлж байгаа Голландаас дандаа үр оруулж ирсэн. Байцааны үр оруулж ирсэн, лоонгийн үр оруулж ирсэн, сонгоны үр оруулж ирсэн. Тэгээд тэрийгэ тариулж үтсэн. Манай өрсөлд маш сайн зогцсон. Маш сайн ургасан. Тэгээд одоо манай миний төргийн хэдэн ногоочд бол их л баяртай байдаг юм л да. Тэгээд намар тэдний чинь борлуулалтыг бас аавч Улаанбаатарт Ялтын газар бас хийлгээд байсан. Тэгсэн сая өнгөрсөн намар, өнгөрсөн оны намар нэг ногооч хамгийн доотлих нь 5 сая төгрөгийн борлуулалт хийсэн гэж лээ намар. 5 сая төгрөгийн. Дээдлийнх нь 15-6 хийсэн юм шиг үлээ. Тэгээд тэд нар бол нэлээд баяртай л буццгаасан. Ер нь бол цаашдаа ч гэсэн тэгээд одоо энэ ажил арга хэмжээ угаасаа сэлэнгийн уламжлал болсон ийм юмнууд бол байсан шүү дээ, тийм ээ. Одоо тэгээд сэлэнгийн үгүй намарын ногоо өдрүүд гээл ингээл юмнууд Улаанбаатар хотод бас хийгдэл явдаг. А тэгтээ хамгийн гол юм юу гэхээр энэ одоо хүнсний ногоогоо яг одоо намар очоод бүгдийг хямдхан үнээр зарчих таа болно шүү, тийм ээ. Тэрийгээ бас тодорхой хэмжээнд одоо зоор яаж хөг байгууллаа тэрэндээ одоо хадгалж байгаад ингээд борлуулах асуудал нэгдүгээр хоёрдугаар үйлдвэрлэсэн ногоогоо эцсийн бүтээгдэхүүн болгох асуудал энийг сая одоо манай хоёр нэр дэвшигч маань таахандаа бол бас ярьсан тийм ээ үнсний ногоо үйлдвэрлэх үйлдвэр байгуулээ одоо арьшир босруулах үйлдвэр байгуулыг бичлээ. Тэгэхээр яг хөөхөр ерөөсө бид нар өөрсдөө өнөөдөр үйлдвэрлэгч биш худалдааны ус болчиход байгаа учраас одоо энэ бидний үйлдвэрлээд байгаа дүүгийн бүтээгдэхүүнийг эцсийн бүтээгдэхүүн болгох зах зээл дээр гарах боломж их хомс байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар Монгол улсад үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг өнөөдөр дэлхийн зах зээл дээр гаргаад худалдах гэхээр нөгөө чанар стандартын шаардлагыг хангадаггүй бас нэг юм зовлон байгаа. Тийм учраас яг үхээр би бас тухайн үедээ хэлжилээс. Ерөөсөө монголчууд өөрсдөө бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн тулд тэр том том технологиг гаргаж явахгүй тэгж хөөцөлдөх шаардлагагүй маа. Тэр одоо өндөр технологид хөгжсөн улс орнуудын техник технологийн авчираад тэр хүмүүстэй хамтраад Монголдоо үйлдвэрээ байгуулж. Тэгээ тэр улсууд ч өөрсдөө өөрсдийн орны стандартад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх учраас тэрийг аваад экспортлно үз тийм ээ. А тэрнээс бид нар эндээ одоо экспортлох бүтээгдэхүүн үйлдвэрлэе гэдээ ингээд зүтгээд байх юм бол тэр улс орнуудын тавих шаардлага бол маш өндөр. Маш өндөр шаардлагатай. Тийм учраас ерөнхийдөө бол боломжийн хувьд бол маш хязгаарлагдсан л байгаа учраас тэр хөрөнгө оруулагчдыг тэр өндөр технологийн нутагтаа суулшуулах энэ асуудлыг бид нар шийдэх ёстой маа гэж ингэж үзэж байгаа. Тийм. Ингээд бас би ярьж хэлж ийсэн энийг та бүхэн манаас сонссон бах тийм ээ. За ийм зүйлүүдийг бас та бүхэндээ хэлье яа. Тэгээд үнэхээр одоо бидэнтэй уулзах гэж энэ өдрийг одоо өдрийнхөө цагийг бидэнд зориулсан нийт зүүн бүрэмчүүдтэй бас багийнхаа хамт олон гишүүдийнхээ өмнөөс би таавахндээ чин сэтгэлээсээ талархлаа илэрхийлж байна. Та эдтэй бүгдөөрөнд нь сайн сайхан бүгдийг хүсэн өрөөё. Баярлалаа таавахнд. За зүүн бүрэн сумынхаа нутгийн аханд бас та нартай маш их баярлалаа. Монгол Ардын намаасны дэвшиж байгаа уруу нэг дэвшилтэд уулзсанд ирсэн та бүхэндээ баяр тансна илэрхий. Тэгээд Монгол Ардын намаасны дэвшиж 3 нэгдэг шивж ирнэ. Багаар нь дэмжиж өгөөрэй гэж нутгийн хаанхан дүрээс бас хүсье. Баярлалаа та бүхэнд.